За энэ юм ярилцлага өгч байгаад их баярлалаа. Таны хувьд бол амаргүй үед бол ерөнхий сайдын ажлыг авсан. Цар тахал дотоодоо гарчсан. Эдийн засгийн хямрал гэдэг. Гэхдээ энэ бүх асуудлууд таны хувьд бол цоо шин хүн бол байгаагүй. Ер нь зүгээр ажлаа аваад харж байсан асуудлууд. Тэгэд ер нь тавьж байсан зорилтоос ярилцлага эхлэв. За 1 сарын 27 байсан би энэ өдрийгээр самартдаг. Ерхий сайдаар томилогдох юм гинтийн шийдвэр гарсан. За гадаа талбай дээр оюутлогоон сөргөн хэмжлэг одоо гарах тухай чагсаал болж исэн. Ерхлэгчийн сонгуульд өгцөн улс төр нэлээн докторгүй нийгмийн сэтгэл зүй нилээдгүй бухимдалтай цаг хугацаа. Томилогдоод маргааш өглөө хоёр уулзалт хийсэн. За мэдээж нэг нь эдийн засгийн одоо нөхцөл байдалтай холбоотой, хоёр дахь нь цар тахлын нөхцөл байдалтай холбоотой ийм одоо уулзалт байсан. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдлагууд эрүүл мэндийн яамны одоо мэрэгчлэлтэнгүүд за манай эрдэмтдийн зөвлөл тооцоол хийдэг. За бид нар яаралтай ер нь бол вакцин жуултын ажлыг эрчимжүүлэхгүй бол хүн амын одоо 70 орчим хувь бол халдвар авах юм эрсдэл үүснэ. Хэрвээ хүн амын 70% халдвар авбал одоо багадаа 15 мянга түүнээс дээш хүн одоо нас барах юм эрсдэл үүснэ. Тийм учраас энийг одоо та бодитоор одоо анхаарах ёстой шүү гэсэн ийм зүйлийг хэлсэн. За бидэнд бол яг нэг давуу тал байсан нь 10 сар дотооддоо алдалгүй барьсан учраас тэр өнгөрсөн хугацаанд яг өнөөдрийн байдлаар бол нийт 7 удаа бол хатуу өлөрөө боё бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн. Тэрэн сэтгэл алав засгийн газраас гарсан цахим шийдрийн дагуу би бүрэлдэхүүн улсын хэмжээнд бүрэн бүрэлдэхүүнээр ажилласан. Вакцин жуулт бол одоо үйлдвэрлэгдэх ийм одоо эхний үе шатуд бол тэр 10 сар дотор бол хийгдсэн байсан. За гэхдээ вакцин жуулт маань өөрөө их тийм удаашралтай явж байгаа ялангуяа COVAX хөтөлбөрийн хувьд бол бас нэлээдүү тийм удаашралтай явж байсан. Одоо AstraZeneca болон Sinopharm-ийн вакцин бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрөгдөөгүй байсан. Зөвхөн Pfizer вакцин ямар ч үнээр хамаагүй вакцин цаг алдахгүй орж ирж болцшгүй эрсдлээс одоо иргэдэд хамгаалах ийм нөхцөл байдал нэг талдаа үүссэн. За нөгөө талдаа Монгол банкны ерөнхийлөгч болон сангийн яамны удирдлагуудтай за мөн статистикийн газрын удирдлагуудтай тухайн өдөр уулзалт хийсэн. За 1992 оны нийгмийн шилжилтэнд нэг удаа эдийн засаг одоо хасах руу унжсан. За ковидын нөхцөл байдлаас олж хоёрдогоо 30 жилийн түүхэнд унсан ийм нөхцөл байдал үүссэн. Хатуу хөл хорой ингээд тавиад байвал аж ахуйн нөхцөл туйлын хүнд учраас хөл хоройг нээхгүй бол ковидоос илүү эдийн засгийн хүндрэл илүү хүндрэлтэй болох нэ. Ажлын байр замун одоо арилжааны банкуд эрсдэлтэй гэж үзээд төв банкнаар аваачаад одоо үнэт цаас болгоцсон зах зээлд урсах хэвээр 8.9 их 80 төгрөг түгжигдсэн зэрэг ийм одоо статистик мэдээллүүдийг танилцуулсан. Сангийн ам 23%-аар төсөв тасарсан, цаашдаа бас хүндрэх ийм нөхцөл байдал үүсэж байна гэдэг. Тэгээ нэг талтаа болохоор цар тахлаа илүү одоо барих одоо хөл хорой тогтоох гэхээр эдийн засаг нь илүү хүндрэх гэдэг байдаг. Энийг даах хэмжээний нийгмийн уур амьсгал бүрдэхгүй болчих гэдэг байдаг. Эдийн засгаа нээгээд явъя гэхээр халдварын тохиолдол ихсээд вакцин байхгүй учраас олон хүмүүс одоо нас барах эрсдэл рүү явчих гэдэг байдаг. Ийм нөхцөл байдалтай нүүр тулсан л та. Яг өнөөдөр бид нэр вакцинд бол 61.7% болсон байна. Бид нэр 2 сарын 18-нд 10 их нийтийн хөтөлбөр зарлаад эрүүл мэндийн эдийн засаг бол нэг зүйл юм. Аль нэгэн чухал биш, хоёулаа чухал. За энэ хүү 10 их нийтийн цогц төлөвлөгөө бол эрүүл мэндийн эдийн засгийн хамтарсан төлөвлөгөө байна. Нэг үр бол хос чигүүртэй ийм төлөвлөгөө байна гэж үзэж байна. Тэгэхээр яг хөө эргээд бодоход 200 хоног хэдийгээр нүд төрмхийн зур өнгөрсөн байна. Юу ч бид нэр хөл хориогоор өнөөдөр одоо хувийн хвшлийнхээ маань алтур хамгаалын дэглэмээ бариад хүн бүхэн өөрийнхөө бизнесийг хийгээд тэгээд одоо бид нэр амьдралын дадал хвшлээ өөрчлөөд дасан зохицох одоо амьдрах энэ зүйл рүү Монгол улс бол ороод эхэлсэн байна гэдэг бол бас чамлахааргүй амжилт юм аа гэж би бодож байгаа. Гэхдээ гойж гоодохгүйгээр яг бодиттой хариулах юм бол цар тахлын яг одоогийн нөхцөл байдлыг яг яаж харж байгаа. Олон улсад ер нь Монгол улс хаана явъя? А бас дээр нь вакцин жуулт ер нь яг төлөвсөний дагуу явж чадсан уу? За 2 сарын 18-нд зарлсан одоо саяхны тэр нөгөө слайдыг би эргэж хараад яг барьсан л та тэр нөгөө гэхэлэр 2 сарын 18-нд бид нар тухайн үед одоо 2 вакцины статус тодорхойгүй байхад 23-наас эхлээд бид нар вакцин жуулаад 6 сарын дотор бид нар 60% вакцин жуулна гэдэг ийм том их эрсдэлтэй ийм одоо зорилтыг төвшүүлж ирсэн байна. За вакцин жуултын ажил дээр одоо ажлын хэсэг гараад идэвхтэй ажиллаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хараахан төвшөрөөгүй байгаа учраас
AstraZeneca-гийн хувьд хүлээгдэж байна. За мөн Sinopharm, Sputnik 2-ыг хүлээж байна. Гэхдээ бидний хувьд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвшөөрөл өгөхөөс өмнө амжиж вакцина одоо татан авах ийм стратегтэй ажиллаж байна. Нийт хүн амынхаа бид нар одоо 60 орчим хувийг вакцинжуулахад энэ эрсдлээс урьдчилан сэргийлэх боломжтой гэдэг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бид нарт хэлж байгаа. Та бүхэн харж байгаа үндсэндээ бид нар одоо 1.9 сая хүн буюу нийт хүн амынхаа 60% 6 сарын одоо 18 гэхэд вакцинжуулах төлөвлөгөөтэй өнөөдрийн төлөвлөгөөг танилцуулж байгаамаа. Ямар ч байсан 60% та хүрнэ. 150,000 хүнээс дээш хүн нас оруулахгүй байх тохиолдлын тоог багасгах энэ л зүйл рүү л одоо явах ус харахгүй. Надад ерөнхийлөгчийн сонгуульч тухай зөвнөн байгаагүй яг үнэ хэлэхэд. Энэ зорилтонд л хүрэх нь л одоо хамгийн чухал зүйл. Бүх улсууд 1-р цаг хугацаатаа 2-р бас бивэнтэйгээ уралдаж исэн болохоор вакцины татан авалт бас тийм ч амаргүй байсан баг. А зүгээр отооч гэсэн бас яг байдал амаргүй хэвээрэл байгаа баг. А зүгээр нөгөө талаар хараад үзвэл вакцины татан авалтыг ер нь яаж зохион байгуулсан юм. За Монгол улс нийтдээ 5,631,670 вакцин одоо авсан байна. Одоо хамгийн сүүлийн мэдээ. За энийг авчрахын тулд 36 удаагийн одоо татан авалтын нислэг манай Мяат компани хийсэн гэсэн. Тэгээ энэ хүү вакциныг авчрах эрхэм хүндтэй өөрөг бидэнд оногдсон. Өмнөх өдрөл гэхэд би ээжтэй би анхны вакцины нислэгэнд явлаа гэхэд манай ээж минь өртөл маш их бахархаж байсан. Энэ вакциныг бид нэр хамгийн гол нь бид нэр энэ вакциныг маш найдвартай хүлээлгэж өгөх явдал байсан. Эх орон давчирж өгөх явдал байсан. Аа хил орж ирээд биднэрт эргээ тайвшрах сэтгэл төрсөн. Ямар ч гэсэн бид нэр вакцина аваад эх орны алтан хилээр нэвтрээд ороод ирлээ. Ямар ч эх орон давад ирлээ гэсэн сэтгэл төрж исэн боловч бидний нислэг дуусаагүй байсан. Нийтдээ Мяат компани маань одоогоор 123 тонн вакцин тээвэрлээд авчирчаад байгаа. Тэгэхээр энэ 36 удаагийн ийм одоо татан авалт болсон гэсэн үг. За COVAX хөтөлбөрөөр хэрвээ вакцинжуулалт явсан бол 4.3% буюу за үндсэндээ 239,160,000 тонн вакцинтай л байх байсан. Гэдэг нь үүгээр л манай эрүүл мэндийн салбарын вакцинжуулалтанд хамрагдсан за онцгой байдлынхаа хамрагдсан за хөлийн бомбтынхаа хамрагдсан за ингээд л үндсэндээ одоо вакцинжуулалт ирээгүй байгаа гэсэн үг. Зөвхөн гадны тусламжтай надад Ти одоо нэг үүрлэл өөрөө санаачлаг гаргаагүй. Тэний үүрлэл одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон одоо бусад байгууллага дэлхийд хэрэгжүүлж байгаа хөтөлбөр гэсэн үг. А тийм учраас яг нь дэлхий дээр иймэрхүү байдалтай явж байгаа гэсэн. Ер нь бол одоо бусад улсуудын хувьд. А энэний 72% нь буюу одоо 4 сая вакцин энэ бол засгийн газрын худалдаа авалтаар хийгдсэн. За гэхдээ энэ бол одоо бас тийм амруул биш юм байна л да. Яг тэгэхээр бусад улсууд өөрсдөө энэ түвшинд хүрээгүй манайх вакцин үйлдвэрлэгч биш. А мөн манай улсын хувьд вакцин үйлдвэрлэхэд хөрөнгө оруулагч биш. А одоо бусад улсуудын хувьд бол яг хөө вакцин үйлдвэрлэхэд хөрөнгө оруулсан учраас давуу эрхтэй авчиж байгаа. А манайх бол аль нь ч биш учраас одоо хилцэл хийхд бол бас тийм ч амар бас байгаагүй. За ингээд энтхээс AstraZeneca авсан. За энтхийн нөхцөл байдал яванда хүндрээд худалдааны хилцэл бол зогсоод. За ингээд бид нэр одоо Sinopharm одоо компанитай хилцэл хийсэн. За бүгд нэг татарт улсчгсэн дотоодын хэрэгцээнээс илүүчилж одоо энэ вакциныг гаргасан гэсэн үг. За ингээд 72% нь бол одоо засгийн газрын хилэлцээр байсан. За одоо бол ингээд цаашдаа бид нар бустер тун болон одоо хүүхдийн вакцины судлагдах хэмжээнд 60% ирдсэн учраас очиж байгаа гэсэн үг. Вакцины нөхцөл байдал бол бас яг ихний төлөвлөжсэн тэр 2 сарын 18-ны төлөвлөгөөгөөр бол одоо яг явсан. Тий. Илүүчгүй дутуучгүй ингээд явсан. За гэхдээ би Дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллага болон манай эрдэмтдийн судлаачдын үгэнд бол би одоо үнэхээр ямар ч эргэлзээ үгээр итгэдэг. Нилээдгүй одоо цаг хугацааны өмнө вакцинжуулалтын 60% хүссэн одоо энэ хугацаанаас эхлээд хугарлын цэг явна. Энэ бол 6 сарын 15-наас эхэлнэ гэж хэлжээс. За би энийг бас хэлээд шүүмжлэлд өртсөн шүү дээ, тийм ээ. За эрдэмтдийн судалгаагаар нэг таатай мэдээллийг бол өгч байгаа. А энэ нь юу вэ гэхээр 2 тонн вакцинд хамрагдсан нөгөө иргэдийн тоо нэмэгдэх тусам тохиолдлын тоо багасах ийм одоо график руу явна гэж байна. А энэ маань өөрөө 6 сарын 15-наас эхлээд мэдэгдэж эхэлнэ. Одоо тэр эрдэмтдийн надад гаргаж өгчсэн хугацаа 3 хоногоор л зөрсөн. Гэхдээ тэрийг 3-4 сарын өмнө надад хэлсэн. Тэгэхээр үл энэ яг эрдэмтэн судлаачдынхаа одоо зөвлөгөөг л бидний хувьд дагахын чухал. Тэрнээс бүгдээрээ бид нар вакцины судлаачд болох гал а бүгдээрээ бид нар чиглэл одоо
эрүүл мэндийн ковидын статистик гаргадаг тооцоологчд болох гэдэг хэрэггүй байна гэж бодсон. Хэрвээ вакцин жуулт байхгүйсэн бол одоо ер нь тархалт өвчлөл яг ямар байх гэсэн хэвэлтэй тооцоо түрүүнд бас байсан та слайд нэр. За хэрвээ бид нэр вакцин жуулалт 60%-тай ингэж явж чадаагүй бол нэг өөрлөл бид нар одоо 4.3 хүн амынхаа 60% биш 4.3%-ийг вакцин жуулах хэмжээнд байсан бол хамгийн багадаа 15,600 орчим хүн одоо насарсан байх эрсдэлтэй байлаа гэж энийг одоо манай эрдэмтэн судлаачд эрүүл мэндийн салбарынхан хэлж байгаа. За дээд хязгаар 46,000 хүнд хүрэх байсан. Нийт одоо халдварт өртөх магадлал бол 2.3 сая буюу нийт хүн амын 70% хүрэх байсан. Тэгэхээр инженеэс ингээ харахад бол манай эрүүл мэндийн салбарын цагаан өмөртэй баатрууд маань үнэхээр одоо мундаг ажилласан. Яг мэдээж яг өнөөдрийн төвшөнд энийг ингэж ярих тийм цохимжтой биш ч байж болно. Гэхдээ тоо бол өөрөө үлддэг. Эмоц бол арилддаг. Тийм учраас энэ өөрөө цаг алдалгүй иргэдээ вакциныж болсон энэ гавья бол бас одоо хожимын нэг өдөр бас нэг тийм дурсагдаж үлдэх юм одоо ажил байх болов уу гэж бодож байгаа. COVID-19 халдварын эсрэг вакциныж болтын зохион байгуулалтыг улсын хэмжээнд зохион байгуулахдаа халдвар төвчин судлалын үндэсний төвөөс 1200 гаруй удаагийн түгээлтээр 21 аймаг 9 дүүргийн тархлаажуулалтын нэгжүүдийг бол вакцинаар тасралтгүй байнгын хангаж ирсэн байгаа. За энэ вакциныжуулах үйл ажиллагааг нийтдээ Улаанбаатар хотод 160 гаруй цэгээр, за хөдөө орон нутагт нэг 750 орчим цэгээр нийтдээ улсын хэмжээнд 1000 орчим тархлаажуулалтын байнгын болоод төр цэгүүдээр 11,000 эмч эмнэлгийн мэрэгчлэгчнүүд ажиллаж одоогийн бид энэ нийт хүн амынхаа 60 гаруй хувийг бол вакциныжуулах нүрэх ажлыг бол зохион байгуулж ажилласан байна. Нэг цэгдэр нийтдээ 19-с 20 хүн ажилласан. Үүний бүрэлдэхүүн дээр нь болохоор эмч, совилогч, боловсролын байгууллага цагдаагаас нийлээд нийтдээ 19-с 20 хүний бүрэлдэхүүнд ажилласан байна. Яг л вакциныжуулалт би түр хэлсэн энэ нэг тийм татаа авалт нь нэгдүгээр тамаргүй. Хоёрдугаар тэнийг зохион байгуулаад ажиллана гэдэг нь өөрөө их тийм хэцүү юм билээ л дээ. А манайх бас ч гэж одоо өрхийн эмнэлгийн системтэй тархлаажуулалтын дид бүтц гэдэгт хүний нөөц одоо сургагдаж бэлтгэгдсэн хүний нөөц анх шатны нэгжүүд дээр вакциныг хүлээн авч хадгалж тээвэрлэх тогтолцоо буюу одоо энэ хүүтэн хэлхээний тоног төхөөрөмжөөр бүрэн хангагдсан байсан маань энэ тархлаажуулалтыг богн хугацаанд зохион байгуулж хүн амдаа хүргэх үндсэн суурь маань болж өгсөн байгаа. Тийм ч учраас бид энэ вакциныжуулалтын үйл ажиллагааг хүн амдаа маш богн хугацаанд өндөр амралтаагаар зохион байгуулсан. За цаашдаа мэдээж одоо бустер тунгийн асуудлууд яригдана. За магадгүй улиралт нэг удаа ч юм уу, жилд нэг удаа ч юм уу ингээ вакцины хийгдэхэл ийм нөхцөл байдлаар үүсэх гэдэг нь шүү. Одоо нөгөөр л COVID-19 гэдэг вирус бол цаашлаад бидний дунд мөнхөт байна. Гэхдээ хүний амь насанд эрсдэлтэй хэлбэрийн одоо аюул нь багасад бид нар жил бүхэн одоо тусдаг ханиадтай адилхан хэмжээнд очиж хүн төрлөختөнд дасах тухайл асуудлыг бид нар ярьж байгаа. А тэрнээс ковид дэлхийгээс бүр мөсөн алга болох тухайн асуудлыг бол бид нар ярьж чадахгүй мэлээ л дээ. Ковидоос болоод Монгол улсад 800 гаруй хүн нас барсан байна. Энэ бол маш харамсалтай хэрэг. А ер нь олон улсын дунджтай харьцуулахад нас баралт хэдийгээр бага байгаа ч гэсэн энэ бол бас л харамсалтай л асуудал. Гэхдээ ер нь нас баралтыг бага хэмжээнд барих магадгүй бүр огт байлгахгүй барих өөрчлөлтөн сэргийлэх тал дээр засгийн газраас ямар бодлого баримтлж байгаа юм бэ? Манайх бол нөгөө хүн ам цөөхөн учраас энэ бол маш харамсалтай л тоо гэсэн үг. Үндсэндээ одоо 800 гаруй хүн одоо нас ороод явж байна. За нас баралтын бид нар одоо статистикийг өдөр бүхэн ерхэн сайд наривчилж үзэж байгаа. За нас баралтын одоо эзэлж байгаа гол хувь бол 60-аас дээш насн дээр зархаг сөр өвчтэй хүмүүс төр нилээдгүй их тохиолддож байна. Одоо нас барсан одоо тохиоллууд дээр бид нэр бас анализ хийж байна. Өнөөдөр тэр нийт тохиоллуудын хувьд аваад үзэхэд дархлаажуулалтанд хамрагдаагүй бөгөөд дархлаажуулалтын бүрэн тун аваагүй хүмүүс 80% эзэлж байна. За энэ нь бол та зайлшгүй дархлаажуулалтанд хамрагдах ёстой гэдгийг одоо анхааруулж хэлж байгаа статистик. За дараачийн хүчин зүйл бол архаг хууч өвчтэй хүмүүс байна. За ялангуяа одоо 60 ба түүнээс дээш насныхан бол нийт нас оролтын 70% эзэлж байгаа нь. Нас оролтын төвшин бол дэлхийн дунджаар бол 2.5% байгаа. Тэгэхээр Монгол улсын хувьд бол энэ үзүүлэлт бол 0.5 гэсэн ийм маш тогтвортой ийм одоо үзүүлэлт байж байгаа. За энэ бол мэдээж одоо дэлхийн дундаж төвшөнтэй харьцуулсан тэр бусад одоо дэлхийн
олон одоо улсуудтай харьцуулахад ийм бага түвшинд байгаа маа. За энэний нас баралт бага байгаагийн гол одоо шалтгаан бол бид нэр хүн амынхаа 60% вакцин жуултанд хамруулсан. За вакцин жуултанд хамруулахдаа хамгийн бас нэг гол үзүүлэлт бол богино хугацаанд хамруулсан. Нөгөө талаар мэдээж энд Монголын эрүүл мэндийн салбарын эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эмч мэрэгчнүүдийн маань одоо сайн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа та салшгүй албатоо гэж үзэж байгаа. За ингээд бүтэн 1.5 жилийн хугацаанд бол нийт эмч мэрэгчийн мэрэгчлэнгүүд бол гэртээ харихгүйгээр нэг удаадаа бол 28 хоног хүртэлх хугацаагаар хамгийн багадаа 28 хоног хугацаар л гэртээ очихгүйгээр ажиллаж ирсэн. Эрүүл мэндийн байгууллагын хувьд бол одоо нас барах магадлалтай одоо гэж үзгүүц одоо эрсдэлтэй байгаа тэр хүмүүс төр бол илүү одоо эм тариа болон бусад зүйл дээр ийм одоо тусгаалсан бодлого гаргаа явьж байгаа. За өнөөдөр бид бол одоо ямар төршний эмчилгээ оршилгоо үзүүлж байгаа юм бэ гэхээр дэлхийн улс орнуудад хэрэглэгдэж байгаа бүхэл тэр одоо вирус эсрэг эмнүүдийг бол бид бүтэнгийн үе шаттайгаар бараг бусад улс орнуудаас бараг хамгийн төрөнд шахуу оруулж ирж бид нар хэрэглэж байгаа нэгдүгээр. За да хоёрдугаарт бол бид нөгөө яг л одоо хаана энэ одоо нэг хүнд өвчтөнд ямар одоо амьсгалын аппарат, ямар дэмжлэгүүд юу хэрэгэлдэв. Энэ бүх аппарат тоног төхөөрөмжүүд бол одоо бид хангагдсан. За мөн мэрэгчлүүдийн хувьд бол одоо яг дэлхийн төвшний эрчим тэмчилгээний тусламж үйлчилгээг үзүүлэх тэр сургалтанд бол хамрагдаж дадлагчсан. Тэгэхээр одоо өнөөдөр бид ковидын эсрэг маш хүнд өвчтөн хаан ч оцсон ямар тусламж авах вэ гэдэг тэр төвшөнд бол бид одоо дэмжлэгийн тусламж үйлчилгээг үзүүлж чадчихаа. За бустер тунгийн хувьд ч гэсэн хэрвээ бид нар бустер тун хийх болвол одоо хамгийн эрсдэлтэй байгаа нас барах эрсдэлтэй байгаа иргэд рүүгээ одоо бустер тун бид нар бол эхлүүлнэ гэдэг байдлаар ерөөхдөө тооцоол хийгээд ингэ явж байгаа. Бустер тунгийн хувьд дэлхийн эрүүл мэндийн байгууллага судалгаа хийж дүгнэлт гаргахаар ажиллаж байна. Эцсийн шийдвэр хараахан гараагүй. Үүнд хоёр шалтгаан бий. Нэгдүгээрт дэлхийн эрүүл мэндийн байгууллага дэлхийн бүх улс орныг вакцины эхний тунгуудад хамруулахад анхаарч байна. Ингэснээр хүн амаа өндөр хувьтай дархлаажуулсан улс орнуудад вакцин хийлгээгүй улсаас халдвар зөөврлөгдөж очихоос сэргийлэх. Нийт улс орнууд халдвараас хамгаалагдаж байж вакцины үр дүн гарна. Тиймээс эхний ээлжинд бүх улс орныг вакцины 1-2 дугаар тунд хамруулахад бид онцгойлон анхаарч байна. 2 дугаарт бустер тунг хэзээ хийх вэ гэдгэн тодорхойгүй байна. 3 дугаарт нь вакцинуудыг хооронд нь холж болох хэсэг судалгаа хийгдэж байна. Эхний байдлаараа зарим эерэг үр дүн харагдаж байгаа ч энэ нь хангалттай нотлогдож чадаагүй байгаа учраас бид хүлээж байгаа юм аа. Одоо ер нь тэгээ хараад тахаар нөгөө вакцинжуулт сайн юм орнууд нь мөнгөтэй өрөнгөтэй өндөр хөгжилтэй орнууд тэр дунд нь Монгол зөгж яваа юм байна шүү дээ тийм үү. За ер нь бол тийм. Одоо вакцинжуултын явж байгаа улс орнуудыг харахад бол тийм л байгаа. За вакцинжуултаар дэлхийд одоо тэргүүлж байгаа эхний 15 улсын нэгэнд бол Монгол улс багтаад явж байгаа. Энийг бол одоо би маш сайн гэж хэлэхээс аргагүй. Яг тэгэхээр энийг бид биш дэлхий зөвшөөрч байна. Одоо энэ 10 сард дэлхийн шилдэг 3 туршлагаар манай Монголын эрүүл мэндийн яам одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага дээр илтгэл тавих гэж байна. Тэгээ өнөөдөр бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч надтай уулзаад бас баяр хүргэсэн. Тэрний үгээр гэхэлэр зөвхөн одоо жишээ вакцинжуултыг хийгээд одоо халдварын тохиолдлыг ингээд одоо бууруулах энэ зүйлийг хийхээс гадна эдийн засгийн хамт авч явснараа Монгол улсын одоо нийгэм эдийн засаг болон эдийн засгийн өсөлт бол нэлээдгүй сайн түвшинд байгаа. Нэг үгээр бол цогцоор харсан энэ туршлагыг одоо бид нар бол бусад улстай бол одоо бас ингээд үлгэрч болгож байгаа гэдэг тийм зүйлийг хэлчихсэн л та. Монгол улс цар тахлын эхний үед хавдлын шинжилгээ хийх, тусгаарлах, хөл хорой тогтоох стратегийг төлхөө баримтлж ирсэн бол 2 дугаар үед COVAX хөтөлбөрд хамрагдахаас гадна бусад боломжуудыг ашиглан вакцин үйлдвэрлэгч улс орнуудтай гэрээ хэлэлцээрийг идэвхтэй хийж нийт хүн амынхаа 60% вакцинжуулаад байна. Энэ нь халдвараас хамгаалах маш үр дүнтэй ажил болсон. Мөн Монгол улс халдвараас сэргийлэхээс гадна нийгэм эдийн засгийн асуудлуудаа ч цогцоор нь шийдвэрлэхэд анхаарч байгааг онцлох нь зүйтэй. Хүн одоо амийн дийлэнх нь бол одоо вирусэл вакцин хийлгэсэн. Гэхдээ бас зарим хилцүүлэг яваад байгаа нь үгээр энэ вирусэл гэдэг вакцин маань одоо мутацуудад төсвөргүй муу вакцин юм биш үсттэй гэсэн юм явж байгаа. Энэ дээр ямар нэг мэдээлэл өгд юм бол одоо вакциныг хэрэглэж болно гэдэг статус өгнө гэдэг нь өөрөө асар нарийн шинжилгээ юм л.
approval vaccine. Sinopharm vaccine-ийн үр дүнд эргэлцсэн яриа Монгол улсад гарч байгаад би маш их харамсаж байна. Sinopharm vaccine үр дүнгүй гэдэг яриа ямар ч үндэслэлгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд яаралтай журмаар вакцин ашиглах зөвшөөрлийг цар тахлын үед гаргаж байгаа. Аливаа шинэ вакциныг нэвтрүүлэхдээ маш нарийн дүрм журмыг мөрдөж, эрдэмтдийн баг ажиллан шалгаж, судалж зөвшөөрөл олгодог. Синофармыг зөвхөн Монгол улс биш, дэлхийн маш олон орнд хийж байна. Вакцин үр дүнтэй байгаад манай байгууллагч гэсэн хяналт тавиад явж байна. Ялангуяа вакцины гаж нөлөө, хариу урвал дээр эрүүл мэндийн салбарынхан тасралтгүй хяналт тавьж мэдээлэл цуглуулж явдаг. Эндээс Sinopharm вакцины үр дүн сайн байгаа нь харагдаж байгаа. Scientific basis to exist. Бүгдээр Хятад ард улсын Sinopharm үлдрийн Virocell вакциныг манай усаас гадна дэлхийн олон улс орнууд тухайлбал Арабын нэгдсэн Эмират улс, Унгар, Бахрейн зэрэг олон улс орнууд вакцины жуултаа хэрэгжилж байна. За энэ вакциныг хэрэгснээр өвчлөл хүндрэл насралтаас маш сайн хамгаалж байгаа нь олон тоо баримтаас харагдаж байгаа. Жишээлбэл Унгар, Бахрейн зэрэг улсуудад тохиоллын тоо 200-аас буурч байна. За ялангуяа одоо дэлхийн улс орнуудад коронавирус халдрын мутацд орсон хувилбар болох альфа, бета, гама, дельта, лямбда зэрэг хувилбар тархаж байна. За энэ хувилбараас бүдээр хэсэг дард улсын Sinopharm үлдрийн Virocell вакцин бол үр дүнтэй хамгаалж чадчихжээ. Вакцин бол туйлын одоо зөв нэгүрлэл энэс өөр шийдэл байхгүй. Тэгвэл вакцин тайвширч болохгүй, халдвар хамгааллын дэглэмээр бариад өөрөө хэдийгээр одоо ч вакцинд хамрагдсан ч гэсэн бусад хүмүүст нөгөө халдвар тараах магадaltaй учраас ерөөхдөө одоо ч халдвар хамгааллын дэглэмээр бариад маска зүүгээд зайгаа бариад тэгээд вирус хаанч явж байгаа гэдгийг хүлэн зөрчил амьдрах. Тэгхгүй тэгээд ингээл одоо за бид нар вакцин чуултанд хамрагдсан амжилт сайн байна. За одоо 9 сарын нэгэнд бид нарын хувьд бол юу ч болохгүй гэж бодвол бид нар алдна гэсэн. Би нэг зүйл дээр бас тодруулъя гэж байна. Тэрний хувьд та дөрөв ярьсан бүхэнд бас хэлсэн шээ нэг 3 хоног буюу 72 цагаар одоо сөүлэл зөрсөн байна. Би бас сайн ойлгосонгүй тадэн дээр очихмаас тайлбарж өгөхгүй. За манай эрдэмтдийн хувьд юм тооцоолыг гаргаж одоо үндсэндээ 7 хоног бүхэн одоо ерхий сайд танилцуулдгийн засгийн газрын хурлаан дээр. Одоогоос баг 4-5 сарын өмнө 6 сарын 15-наас эхлээд халдварын тохиолдол вакцины үр нөлөөгөр буурна гэд надад хэлсэн. За ингээд яг вакцины жуултын график мэдээ жоохон хацарсан ч юм уу юм асуудлууд байгаа. За мэдээж хөдөлгөөний эрчимжилт энэ эрдэмтдийн тооцож яснаас арай өөр байсан зүйл байгаа. За энд нөлөөлж байгаа хэд хэдэн хүчин зүйл байсан. Ялангуяа 5 сарын 22-ноос эхэлж бид нар орон нутгийн одоо хөл хөдөлгөөнийг нээсэн. За яг энэ цаг хугацаатаа таарад бас олон нийтийг амарсан хэд хэдэн одоо томоохон арга хэмжээнүүд ялангуяа одоо шагнал сонгуулийн арга хэмжээнүүд давхцсан. Тэгэхээр мэдээж энэ арга хэмжээнүүд бол олон нийтийн хөл хөдөлгөөнийг энэ эрчмийг нэмэгдүүлэхэд нэлээд одоо голлох үүрэгтэй оролцсон байж байгаа. Гэхдээ 15 гэж хэлжсэн энэ хугацаа 3 хоногоор зөрсөн. Тэгэхээр манай эрдэмтдийн хувьд бол илүү одоо тооцоол сайтай байна. За цаашлаад бол ингээд тооцоол бол одоо вакцин жуулт ихсэх тусам халдварын тохиолдол буурна. За гэхдээ 9 сард бидний хувьд нэг эрсдэлтэй нүүр тулж байгаа. Тэр нь юу вэ гэхээр дахиад одоо ч вакцингүй байгаа иргэд дээр бөөгнөрл үүснэ гэсэн. А тийм учраас энэ дээр тийм давлага үүсэх магадaltaй. Тэгээ тийм учраас энэ давлагаанаас бидний хувьд аль болохоор одоо ч жишээлбэл нөгөө хохирол багтаа гарахын тулд одоо нөгөө 5-9 гэдэг стратегийг босрлын ам биш эрдэмтэд санал болгосон. Удахгүй 9 сарын нэгэн болоод тэгэхээр эцэг эхчүүдийн хүлээлт ч гэсэн өндөр байна. А хүүхдийн вакцин жуулт өөр нь яг ямархуу байгаа вэ гэдэг талаас. Яг тэгэхээр тухайн одоо Монголд ч юм бол гэр бүлийн хамгийн чухал гишүүн бол хүүхдүүд нийгмийн ирээдүй гэдэг талаас ааш тэр. Энэ хүүхдийн вакцин жуулт яг ямархуу явж байгаа. Манай иргэд маань их сайн итэвтэй байгаа. Энд дээр их талархаж байгаа. 12-аас 15 нас 82% өчтөрийн статистик. За 16-аас 17 насны зорилттой одоо вакцин жуулах хүүхдүүдийн 83% нь одоо 1-р тунд хамрагдсан байгаа. Тэр нь л өөрөө их сайн үзүүлэлт итэвтэй байна. 6 дахь анги. Тэгээд сайн 1-р тунгаа илгэчлээ. Ер нь дархлаа төгсчээл тэгээд хичээлдээ л хурд явмаар. Хүн болгон одоо коронавирусээс хамгаалаад өөрсдөө сэргийлээд тэгээ вакцин тариулах хэрэгтэй гэж бодож байгаа. Вакцины 2 дугаар дүн хэлэж байгаа. Манай ихэнх бүгдээр хэлэхээр би тэгээд хэлээгүй явсаар байгаа. Одоо ингээд хэлээч. Тэгээд газ хэлэхэд ангийнхан доор ч уулзмаар. Вакцинаа сайн илгээрээ. Тэгээд дархлаагаа сайн дэмжээрэй гэж хэлье. Энэ мань өөрөө одоо хичээлийн шинэ жил эхлэхэд бас манай босрлын яамд бол нэлээд тийм ихтгэл үнэмшил өгч байгаа.
За багш нарын вакцинжуулалтын хувь бол бас их өндөр байж байгаа. За иргэдийн маань хувьд бас яг бохомдж байгаа зүйл яагаад танхимаар тэгээд цахимаар гээд байгаа юм бэ гэдэг асуудал үүсч байгаа. А 9 сард хөдөлгөөний ёд эрчимчлэлд нилээдгүй ихсэн. За тэгээд яг болохоор Улаанбаатар хотод байгаа тохиолдлын тоо нэмэгдэж шин давалгаа үүсэх магадaltaй. За тэр нь Дельта вирусын одоо Аз номхонлон бүс тархаж байгаа тархалтын бас одоо давлгаатай холбоотой ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Тийм учраас бидний хувьд аль болохоор одоо 9 сарын 1-нд одоо их хүн цуглаад тэр нь юм том хэмжээний одоо шок үүсгэж сэргийлж аль болохоор далд дүү байгааг одоо тооцож өөр өөрийгөө хамгаалах нөгөөтэйгүр вакцинжуулалтын хувийг 2 дугаар тунд хүргэх энэ хугацааг бидний хувьд илүү одоо хүлээх ийм тактикаар ерөөхд Улаанбаатар хотод одоо энэ 5-9 гэдэг стратеги хийгдэж явж байгаа. Тэгэхээр энэ маань дахиад одоо жишээлбэл бид нарын хувьд нэг тааж болохгүй зүйл. Яг л энэ бол өөрөө одоо манай эрүүл мэндийн салбарын эрдэмтдийн олон одоо өдрийн хөдөлмөрөөр гарч ирээд ийм стратеги барьвал хамгийн их тийм зөв юм а гэдэг л тактик гэсэн. Тийм учраас үүнд бид нар итгээд тэгэл халдвар хамгааллын дэглэмээ бариад вакцин жуултандаа хүүхдүүдээ сайн амруулад ингээд явах хэрэгтэй. А ер нь бол ингээд одоо вакцин бол маш их нөлөөлтэй байгаа нь бол ингээд олон зүйлээс харагдаж байгаа юм л та. За жишээлбэл вакцинжуулт хамгийн бага явсан 2 аймаг дээр өнөөдөр халдварын тохиолдол хамгийн өндөр байгаа. Тэгэхээр одоо энэ хүүхдүүдийн вакцинжуултын хувьд ч гэсэн одоо жишээлбэл ингээд 12-аас 17 нас гээд авахаар 12-аас доош насны хүүхдүүдийн өвчлөл ихсээд байх тохиолдол одоо үүсэж явж байгаа гэсэн. Тэгэхээр одоо бол бид нар яг үгээр цаашдаа 12-аас доош насны хүүхдүүдийг одоо вакцинжуулах асуудал дээр Монгол улс одоо бас хилцэл хийгээд бусад улсаас одоо харьцангуй өмнө хийж чадах цаг алдалгүй хийх зүйлдер л одоо бидний хувьд одоо дараагийн стратеги болчоод байна л гэж ойлгож байна. Тэгэхээр вакцинжуулалт гэдэг бол өөрөө одоо асар их тийм ач холбогдолтой зүйл. Таны хувьд бас саяхан Япон болон Солонгост айлчилсан. Тэнд ажиглаж явахад ер нь Монголтой харьцуулж харж яхад бид нар цар тахлын менежмент удирдлага тал дээр юун дээр илүү сул байх шиг байна. А бас нөгөө талаараа монголчууд юун дээр илүү давуу талтай байх шиг байна. Япон Солонгос улсын хувьд бол нэлээдгүй тийм хатуу хязгаарлалтууд хэвээр байна. Үндсэн ялгаа ерөөсөө л ганцхан ялгаа л байт юм. Тэрний үеэр гэхэлэр вакцинжуулалт 60% болон түүнээс дээш хувьд хүрсэн улс хүрээгүй улс гэдэг л ялгаа одоо өнөөдөр дэлхий дээр байгаа. Тийм учраас ямар ч сайн менежмент хийлээгээд вакцинжуулалтын эзлэх хувааль хүлээсэн хүмүүс ээ. Бид нар юутай ч урд явж байна. Урд явж байна. Энд дэр ямар ч эргэлзээ байхгүй. А харин вирус гэдэг нь өөрөө дэлхий даяар ингээд тархацсан учраас бусад улсын вакцинжуулалт сайн байгаасаа гэдэг асуудал бол өнөөдөр Монгол улсын асуудал. Ягаад гэхэлэр зарим улсад вакцинжуулалт өнөөдөр жишээлбэл 3%, 3.4%, 5%, 10% хүрээгүй олон улсууд байна. А удах тусмаа мутац илүү их тийм болох эрсдлүүд байна. Нөхөрлөл төр вакцинжуулалт бага байгаа газар гэсэн. А тэр нь буцаад вакцинжуулалт өндөр явж байгаа улс төрөөч гэсэн орж ирж халдварын шин тохиолдол үүсгэх мутацлагдах юм эрсдэл болох юм байна. Тийм учраас хүн төрөлхтөн 60%-аа хурдан хүрээсээ а хурдан хүүхдийн вакцинжуулалт гараасаа а тэгээд дэлхийн одоо хүн ам аль улсын төрөнд байгаа аль улсын хойно байгаа гэдэг нь тийм ч чухал зүйл биш. Бүгдээрээ хүн төрөлхтөн одоо хамтдаа вакцинжуулалтанд хамрагдахын төлөө л Монгол улс ч байх ёстой, дэлхийн эрүүл мэндийн байгууллагч байх ёстой, дэлхийн улс орон хүн төрөлхтөн байх ёстой юм л. Яг тэлэр энэ бол өөрөө хил хязгааргүй зүйл учраас. А энэ өөрөө тодорхойгүй зүйл. Тэр л дэлхийн ирээдүйд өөрөө туйлын тодорхойгүй гэдгийг бүх судлаачд хэлж байгаа. Тийм учраас бид нар тодорхойгүй ирээдүйг яаж тодорхой болох вэ гэхэлэр бид нар хувь ачаад болохгүй юм л. А мэдээж одоо Олимпиар олон улсын одоо төр зөгийн тэргүүнүүд бас автсан. Тэнцээ болж байгаа ерөөсөө л хоёрхан сэдв. Бараг Олимпи байхгүй. Вакцинжуулалт хэдэн хувьтай явж байна? Танад вакцинжуулалт одоо цаашлаад ямар стратеги барьж байна? Хоёрдоорт эдийн засгаа яаж вакцинжуулалтаа хурдан явуулаад нэх гэж байгаа стратеги юу вэ? Ийм л хоёр сэдвэл дэлхийд даяар л өрнөж байна.
Чи надад засгийн газрын энгийн амьдралд орж байгаа хэм маягийг яаж хэмжих вэ гэхлээр энгийн үйлдэл маш өрөвдөлтэй ямар бид нар хэмжих болчиход байгаа байхгүй. Одоо өнөөдөр засгийн газрын хувьд хамгийн том сорилт 9 сарын 1. Гэтэл өмнө нь энгийн үед засгийн газруудад 9 сарын 1 энгийн л зүйл байдаг лээ. Тэр баяр байсан шүү бидний хувьд. Хичээл сургууль эхлэх гэдэг л. Гэтэл 2 жил бидний хувьд эхлүүлж чадаагүй хичээлээ бид нар эхлүүлээд халдварын тохиолдлыг одоо ч хэлэл өсөхгүйгээр барьж чадахгүй гэдэг л өнөөдөр засгийн газрын хамгийн том сорилт болж байгаа юм. Хэдийгээр бид нар вакцинжуулалт 60% байгаа ч гэсэн. Тэгээ энэний дараа яах вэ? Шинэ жилээр бид нар тэмдэглэж чадахгүй үгүй гэдэг бол засгийн газрын хоёр дахь том сорилт болно. Түүний дараа бид нар цагаан сараа хийж чадахгүй. За магадгүй ирэх жил бид нар наадмаа хийж чадахгүй. Энийг яг хүмүүс нэг ажиглахгүй байгаа даа. Гэхдээ энэ маань өөрөө хүн төрөлхтөнд ямар их хэмжээний тийм одоо соёлын өөрчлөлт болчиход байгаа вэ? Ямар их хэмжээний тийм одоо бухимдалтай нийгэмд бид нар амьдарч байна вэ? Бухимдалтай цаг үеийг хамтдаа даван туулж байна гэдэг нь маань өөрөө ингээд нэг алхам хойшлоод харахад бол юм. Тийм учраас яг энэ дээр одоо энгийн үеийн засгийн газруудаас мэдээж өөр иргэдийн маань хөвдөж өөр байгаа учраас энэ дээр бид нар аль болохоор л одоо хамтарч ажиллаж нэг байх нь илүү чухал гэж би хэлээд байгаа юм л та. Нэг байх нь илүү чухал. А тэгэл бидний хувьд зорилт тавиад хүрхэн илүү чухал. Би чөлөөл ингээм ямар байд нэгэн байдлаар одоо ингээд ярьчвал дараа нь гал гарчих болоо. А ингээд хилчвэл дараа нь шүүмжлүүлчих болоо гэдэг ийм агуулгаар гүйтдэг сал бол харж болохгүй штэ. Тим учраас л тэр чөлөөл би ковидгүй 100 гэж уриалсан. Яг өнөөдөр ингээд бид нар ковид өнөөдөр мэдээж байгаа ч гэсэн ерхий сайдын үед тухайн үеийн одоо мөрөөдөж исэн зүйл юу вэ гэхээр бид нар вакцинжуулалтын 60% л хүрэх байсан. Нөгөө нэг хүмүүсийг нөгөө усан онгоц хийхээс илүүтэйгээр усан онгоцыг хамтдаа бариад далаад хөөх тэр гой мэдрэмжийг төрүүлж чадвал аянда одоо ч хэлэл ингээд хүмүүс усан онгоцыг барьж бүтээж чадна гэдэг шиг тэр төсөөллийг л өхийг хүссэн. Вакцинжуулалт 60% хүрвэл бид хөл хориогүй байна. А хөл хориогүй зуны уйлралт богинохон зун донд бид нар илүү одоо нэг юм жаргалтай байдаг яг тэр мэдрэмжийг нь л өгчээж уриалс. А тэрнээс би вакцины хариулдаг нь бас л яг тухайн үед вакцины хариул яах бол гэдэг тийм айцтай байсан манай нийгэм. Одоо би ингээ вакцины хариуллаад над руу маш их олон мессеж ирж байгаа. Яаж ингэ те? Тэгэд гайгүй юм байна нөгөөдөө чинь баг ингээд вакцины хийлгэсэн гайгүй байна гэсний дараа вакцинжуулалт ингээд явж эхэлчихэ. За дээрээс нь тэгээд дахиад одоо ч хэлбэл ийм вакцины хариулалт хариулахгүй гэдэг асуудал үүс. Чи бас тийм амар бас энэ төвшөнд очихаагүй. Яг одоо бодоход баг тэр нь зүвч бас юм шиг би зөвөр боддیں۔ Тэрний үег гэхэлэр вакцинжуулалт тасарцсан. Нэг үрлэл хөл хоройо тавиал вакцинжуулалтаа хийнэ гэл ингээд уриалал ковид зооны талаа хамт таа гэл ингэсэн вакцинжуулалтанд хийлгий гэсэн вакцины тасарц. Тэр 10 хоног дэс хар тарсан зүвч шиг 10 хоног гэсэн юм яг. Хөл хороотой. Гэхдээ тэр вакцинжуулалт 60% хүрэх сэтгэлцэн суурийг тавьсан 10 хоног гэсэн. Энэ ямар их тийм чухал юм бэ гэдгийг одоо үн цэнийг мэдэрсэн. Цаашлаад яг уу би вакцинжуулалтанд хамардаагүй байгаа бас иргэдтэй хандаж хэлэхэд вакцинжуулалтыг цаашдаа бид нар үнтэй олгоно гэж бодож байгаа. Магадгүй одоо он гараадчих. Жишээл өнөөдөр вакцин өөрөө ямар их үнэтэй вэ? А худалдаа авахд энэ хэдэн төгрөг вэ гэдгийг хүмүүс мэдрэхгүй байгаа. Яг л үнгүй учраас. Аний засгийн газар ямар их хэмжээний санхүүжилт таталтан дээр тэг хилцэл дээр гаргасан бэ гэдгийг ч сайн ойлгохгүй байна. Магадгүй энэ үнэтэй байсан бол илүү хүмүүс хурдан чамагдах байсан байж магадгүй гэж би бодож байна. А ийм шүүмжлэл өрнөхгүй ч байсан байж магадгүй. Тим учраас яг уу мэдээж одоо бид нар вакцин хийлгэхийн тулд вакцины бүрэн тун хамрагдсан хүмүүс 50 сая төгрөг гээл тэ. За би бол одоо нийт нэг 23 жилийн халдвартын эмч гэдэг мэргэжлийн эзэмшэд ажиллаж байгаа. Энэ хугацаанд бол бас нэлээд олон өвчний одоо дэгдэл тим энд бол ажиллаж исэн. Гэхдээ яг одоогийнх шиг энэ ковид-19-ийн шиг ийм их олон хүний хамарсан, ийм их хүндрэлтэй, за ийм их олон хүний амь нас эрсдсэн ийм одоо дэгдэлтэй л одоогор бол байхгүй. Тэр энэ бол үнэхээр дэлхийн хамарсан айхтар цар тахал юм. За энэ дээр яагаад бас нэг онцлж хэлэх юм байна вэ гэхээр энд хамгийн аюултай нь гэвэл одоо гэр бүлэрээ энэ халдвар төртдөг. Тэгэхээр нэг гэр бүлийн төвшөнд халдвар тархсан тохиолдол тэр гэрт байгаа нөгөө өндөр настай эмзэг бүлгийн нөгөө эрсдэлтэй нөгөө жирэмсэн энэ бүх хүмүүс ал халдвар авдаг. Нэгэнт халдвар авсан тохиолдолд
одоо нэг гэр бүлийн тэр эрсдэлтэй хүмүүс хамттай алдар авсан тохиолдолд маш хүндээр өвдөж за нэг гэр бүлийн 2-3 хүн хүртэл нэгэн зэрэг эрчим тэмчилгээнд маш хүнд байдалтайгаар орж байгаа. За мөн нэг гэр бүлээс бас 2-3 хүн хүртэл амнасаа алдчихж байгаа. Тэгэхээр энэ бол үнэхээр аимшигтай. Энэ бол үнэхээр та сэтгэл имзэглүүлэм. Үнэхээр энэ бол маш хүнд өвчин юм, аюултай цардахал юм гэдэг л одоо энэ байдлууд бол илтгэж байгаа. Юр бусын цаг хугацаа дэлхийд даяар үргэлжилж байгаа учраас юр бусын нийгмийн сэтгэл зүйч гэсэн дэлхийд даяар үргэлжилж байна. Нийгмийн бохирдол зөвхөн манад байгаад байгаа биш. Бүхэлд л байл. Таны төрөн 10 их найдын төлөвлөгөөний одоо хэрэгжилтийн дагуу 220 гаруй мянган ажлын байр хадгалсан гэсэн. Энэ маань хэр зэрэг бодиттой юм бэ? Үний юм уу нэгдүгээрт? Хоёрдугаарт нь ажлын байр хэдийгээр хадгалж чадсан ч гэсэн хямралаас үүдсэн хямралын дараах хүндрэлгээд үнэхээр бас нүүр тулж ирж байгаа л та. Жишээ нь шатхууны үнийн өсөлт, хүнсний болон барилгын үнийн өсөлт гэд хэрэгдэд маш амаргүй байдал бий болгож байгаа. Одоо барилгын материалын үн дунджаар 40% нэмэгдсэн байгаа мэдээлэл гарсан. Тэгэхээр энэ хүндрэлүүдийг ер нь давхад ямар бодлого баримтлах юм бэ? 1992 онд манай эдийн засаг нөгөө нийгмийн шилжилтийн дараа их хүнд байдалд орж одоо хасах 9.3% байсан. За ингээд ерөөсөө манайх эдийн засаг хасах болж байгаа тохиолдол ерөөсөө байхгүй. Манай Монгол улсын хувьд өнгөрсөн 30 жил бидээ заримдаа хүндрэлтэй амаргүй төлөвд байдаг байсан. Гэхдээ 9.3%-ийн энэ үед бол дэлхий зүгээр гэсэн. Монгол улстлын шилжилт болсон. Тийм учраас маш их тийм олон хандивлэгчд тухайн үед одоо тусалж байсан. За одоо 5.3 дээр бид нэр хоёр дахь удаага цар тахлаас болсон ийм одоо хүндрэлтэй нүүр тулж байгаа. Энэ дээр хэд хэдэн ийм том бохирдлууд үүсэх нь аргагүй. Яг тэгэхээр нэгдүгээр эдийн засаг тэлээд үүсчихсэн. Нөгөө 92 онд бол энэ чинь их өөр байсан. Тэлээд үүссэн учраас огцом ингээд уналт руу болохлоор шок үүсэж байгаа. За хоёр дахь нь дэлхийн тэр чигээрээ амарсан. Тийм учраас одоо ингээд нэг оролт гаралт, экспорт, импорт бүх зүйл дээр ингээд тээвэр логистикийн том хүндрэлүүд үүсээд дэлхийн даяараа одоо ингээд нэг инфляци үүсээд ирэхлээр энэ нь өөрөө одоо бас шок болж байгаа. Ийм нэг асуудлууд үүсэж байгаа. Гэхдээ энийг бидний хувьд энэ вакцины үр дүнгаар одоо та энэ граф дээрс харуул хасах 5.3 байсан эдийн засаг маань өнөөдөр 6.3% болж 18 оны одоо мөн үе дээр очиж байгаа. Тэгвэл цар тахалгүй байх үеийн мөн үе рүү одоо эдийн засаг өөрөө шилжиж байгаа гэсэн үг. Энэ бол хөл хориогүй байгааг нь л давтал. Хатуу хөл хорио байхгүй явж байгаа учраас эдийн засаг ингэ сэргсэн байна. Төсвийн алдагдал дотоод нийт бүтээгдэхүүн эзлэх хувь 12% байсан бол одоо 5.4% алдагдалтай. За ийм одоо нөхцөл байдал руу орсон. За 130 орчим мянган одоо ажлын байр бол эрсдэлт орсон байна. Нөгөө хөл хорионоос болоод. За энэ маань өнөөдөр 225 орчим мянган ажлын байрыг хадгалах хэмжээний ийм одоо нөгөө 10 их найдын хөтөлбөр маань ингэж үр дүнгээ өгсөн байна. 10 их найдын хөтөлбөр гэдэг маань бид нар 34% гүйцэтгэлтэй явж байгаа юм. За тэр нь бол мэдээр одоо засгийн газар мөнгө байхгүй. Төв банкнд хөрөнгө оруулагчдын буюу банкны салбарын эрсдлээс айгаад хадгалсан байсан мөнгийг бид нар зах зээл рүү гаргахдаа 6% засгийн газар төлөе. Та нар одоо жишээлбэл эдийн засаг руу буцаж мөнгөө гаргаал гэдэг л ийм одоо механизм шүү дээ. Хүмүүс энэ 10 их найд төгрөгийн зээлийг болохоор засгийн газар өөрөө гаргаад байна гэж бодоод байна. Тэгээ яагаад арилжааны банкар дамжуулж өгөөд байгаа юм бэ гэдэг. Энэ бол засгийн газрын мөнгө байгаагүй. А засгийн газар нийт зах зээлд урсах ёстой байсан тэр мөнгөн урсгалыг суцны эргэлтийг нь л гаргахын тулд бодлогын хүүгийн болон мөн одоо хүүгийн дэмжлэгийг л бид нар арилжааны банкудад үзүүлсэн гэсэн үг. За энэ бол тэгээд маш сайн үр дүн гарсан. Чөлөө ажлын байрыг дэмжих зээл бид нар 2 их найд гэж төлөвлөөд 3 жилийн хугацаанд зарласан. Гэтэл зарлагдсанаас хойш 6 сарын хугацаанд 1.8 их найдын зээл гарсан. 3 жилийн хугацаанд хийнэ гэж бодсон зүйл маань 1 жил хүрэхгүй хугацаанд хийгдээд дуусчихсан гэсэн үг. Одоо бид нар энэ зээлийг дахиад одоо нэг их найдаар нэмэхээр одоо арилжааны банкудтай хилцэл хийж байна. За ипотекийн зээл энгийн үеэс хэд дахин илүү гарсан. 599 тэрбум төгрөгийн ипотекийн зээл зах зээл рүү гарсан. За энэ дэр мэдээж бид нар 30% урьдчилгаа болон бусад асуудал дээр төр тодорхой хэмжээний бодлого явуулах ийм чиглэл рүү гаргаад залуусныг хоёр хороолыг барьна. А хувийн өвчлөлтэйг хамтарч ажиллана гэж барилгын салбарынхантай уулзсан. Нэг өөрөлд дид бүтцийг бид нар хий. А та нар одоо байшингаа барь гэдэг юм асуудал үүссэн. За яг одоо мэдээж яг хөндрөл үүсэж байгаа нь арматур болон одоо цементэн дээр дэлхийн зах зээлийн үнэ нилээдгүй их өсч одоо бас инфляци үүсэж байгаа учраас одоо энэ асуудал маань бол одоо бас жоохон тийм сармагчих график харагдаж эхэлж байгаа. За гэхдээ шинэ байшин барьтахаас илүүтэйгээр хуучин байшингууд маш хурдтай
одоо зах зээлийн эргэлтэнд орох ийм нөхцөл байдал бас үүсэж байгааг бол Монгол банк бас биднэрт бол танилцуулж байгаа. За хөдөө аж ахуй дэмжих зээл болон репо санхүүжилтийн зээл бол 1635 тэрбум, репо санхүүжилт хөдөө аж ахуй дэмжих зээл 320 тэрбум төгрөг гарсан. За нэг зүйл хөдөө аж ахуй дээр ажиглагдаж байгаа нь хэдийгээр бид нар ковидын цаг үед ч гэсэн 30 жилийн хугацаанд бид нар аваагүй ургац авах гэж байгаа тоо. Тэгэхээр бидний хувьд яг үгээр зах зээлээ нээгээд вакцинжуултыг бид нар эхлээж хэлэл хөдөө аж ахуй болон одоо энэ удирдлын чанартай бизнес эрхэлдэг одоо иргэдрүү төрхөө хандуулсан бас ингээд зүв болсон гэсэн. Нэг үүрэлт бидний хувьд цаг алдаагүйгээр тэгээд бүр төвлөрөөд тэгээд энэ зээл бас үр дүнгээ өгөөд үндсэндээ одоо 30 жил байгаагүй хэмжээний одоо юм рекорд тогтоох үед Монгол улсын хөдөө аж ахуйн салбарынхан ковидын энэ үеийг ашиглаж одоо гарч ирсэн гэсэн. Тэгэхээр энэ одоо 10 их найдын хөтөлбөр вакцинжуулт 2 маань бас нэлээд том үр дүнтэй байлаа гэж үзэж байгаа. За энэ бас их зүгээр сонирхолтой тооцоолыг надад Монгол банкныхан сангийн яамныхан за мөн одоо статистикийн байгууллагын удирдлагууд гаргаж гисэн 5.3% одоо эдийн засаг агшилттай байх үед хэрвээ вакцин байгаагүй бол өнөөдөр бид нар 5.3-аас 2.4 байдлаар л очих боломж тохиолбор байсан. Нэг үгээрлэл хэрвээ бид нар вакцин байхгүй 10 их найдын хөтөлбөр буюу одоо дэмж хөтөлбөр байгаагүй бол Монгол банк өөрийнхөө одоо их үсрээр мөн одоо засгийн газар энэ бодлогогоор одоо ингээ хичээгээд явхад бид нар 2.4% хасах эдийн засагтай өнөөдөр хүртэл үргэлжлүүлж байгаа гэсэн үг. За 10 их найдын төлөвлөгөө хэрэгжээд вакцин байгаагүй бол 1.6 байх гэсэн. За хамт учраас 6.9 руу орчих. Тэгэхээр энэ маань бол бас одоо вакцинжуулт ба 10 их найдын төлөвлөгөө өнгөрсөн одоо 200 орчим хоног дотор бол нилээдгүй тийм одоо байгаа онж буутсан ийм одоо бодлого байсан. За энэ дээр манай арилжааны банкуд хувийн хвшлийнхэн за Монгол банк за мөн одоо засгийн газрын байгууллагууд иргэд одоо яг тийм одоо нэг байгууллага шиг яг цардхлын үеийг ашиглаж маш их тийм ойрхон ажилласан. Тэгээ энэний үр дүн бол бас юм богино хугацаанд бол одоо бас гарч ийна гэж үзэж байгаа. Оюурдны засгийн газараас зарласан энэ 10 их найдын хөтөлбөр бол дүнхээр зүв арга хэмжээ байсан. Яагадгүй төсвөөс гэхээсээ илүү Монгол банкын дээр байгаа Европа санхүүжилтийг ашиглах замаар бас уул уурхайн зарим нэг ордуудын орлогыг ашиглах замаар хамгийн гол нь нөгөө энэ цардхлын үед ажлын байраа алдаад байгаа ажилчдаа тогтоож барьж чадахгүй байгаа энэ аж ахуйн нэгжүүдэд дэмжих, иргэдийг дэмжих, хөдөлмөр эрхэлж байгаа үйлчлэгээний салбаруудыг бас дэмжих энэ чиглэлд бас цагаа олсон зөв одоо чухал хөтөлбөр байсан гэж эдийн засгийн хувьд би үздэгэ. За мэдээж яг эсрэгээрээ үнийн өсөлт гэдэг юм том асуудалтай одоо бидний хувьд бол нүүр тулж байгаа бомбтой холбоотой бас асуудлууд нүүр тулж байгаа. За гэхдээ энэ нь бол ингээд бодход эрэг болон сөрөг юм хоёр талыг хоёуланг нь авчирч байгаа. Жишээ нь та хартаа зэсийн үнд одоо ингээд 9280 гараад ингээд өссөн. Яг л тэр дэлхийн зах зээл одоо эргэж дэлхийн зах зээл эргэж сэргэж эхэлж байгаа учраас зэсийн үн одоо ингээд өсөн явцсан. За энэ нь бидэрт одоо цонх үе ирж байна гэсэн үг. Цонх үе ирж байна. За энэ өсөлт маань мэдээж одоо удаан хугацаанд үргэлжлэхгүй. Энэ бол одоо нэг 1.5-аас 2 жилийн хугацаанд одоо үргэлжлэнэ. За нүүрсний үн, төмрийн өдрийн үн бүгд өссөн. За үүнтэй бас яг адилхан өсөж байгаа зүйл бол мэдээж одоо төлсний үн, гадрын цэсний үн 13% өсөж байгаа. За алтны үн 19%-аар, зэсийн үн 50%-аар ингээд төмрийн өдрийн үн 2 дахин, нүүрсний үн 2 дахин ингээд өсөн явж байгаа. За энэ нь болохоор бид нарт эрэг талны үе гэхэлэр одоо экспортын үн нэмэгдээд нүгэрлэл одоо Монголын одоо экспортын цонх үе одоо бидэрт бол гарч ирж байгаа гэсэн түүхий хэдүүд юм. Манайх ч одоо эдийн засгийн экспорт гол нь тэгэл төмрийн өдрөөр алт зис нүүрсэл байгаа шүү дээ. За яг нүүрсэндэр одоо хүндрэл болж байгаа ч гэсэн зэсийн үн өндөр байгаа учраас эдийн засаг шокхгүй явж байгаа гэсэн өнөдр. Түүхий хэдүүдийг дагаад бензин бас дагаад нэмэгдчихэж байгаа учраас бензинтэй холбоотой хүнсний одоо зах зээл дээр ч юм уу тийм одоо юм том хэмжээний инфляц үүсэх ийм одоо нөхцөл байдал бол үүсэж байгаа. За 1 сарын 1 хүртэл бид нар бензиний үнийг бол одоо тогтмол гэрээгээр барьцсан байсан. Вакцинжуулт 60% хүртэл явах хугацаанд одоо нийгмийн хариуцлагын хүрээнд компаниуд одоо дөрвөл хөл хориотой байх юм эдийн засаг хасагтай байх үед нийгэм дийлэхгүй эдийн засаг одоо харьцангуй өсөлт рүү явах үе хүртэл нийгмийн хариуцлагын хүрээнд бариач гэсэн. Тэгээд төсний одоо бүх компаниуд бол засгийн газрын бодлогыг дэмжсэн. Бас энэ дээр талархах ёстой ягаад гэхээр 1 сарын 1-ээс өнөөдрийн нөхцөл байдал үүссэн байсан. Энийг 6 сарын хугацаанд вакцинжуулт 60% хүртэл алдагдталтаагаар барьсан гэсэн үг энэ компаниуд.
А тэгээ энэ маань одоо цаашаа бас ингэж өсөд явах энэ нь хүнсний бүтээгдэхүүнд нэмэгдэх ийм сөрөг талаа. Гэхдээ энэ бол одоо биднээс үл хамаарч дэлхийн өөрөө ийм байгаа учраас бидний хувьд яаж одоо зис болон одоо нүүрсэн дээр байгаа энэ давуу талыг бензин болон инфляцийн дээр үүсэж байгаа энэ асуудал дээр менежмент хийх үү гэдэг л одоо засгийн газар болон Монгол банкны гол асуудал болж байгаа. Дэлхийн зах зээл дээр одоо түүхий газрын тосны болон нефтийн үнэ бол 2018 оноос хойш огцом өссөн. За 2021 онд аваад үзэх юм бол Brent oil болон одоо бензиний үнэ одоо 40-46 аваар одоо өссөн байна. Тэгэхээр Монгол улсын хувьд бид нэр 100% гаднаас импортлдог болохоро тэр одоо үнийн өсөлтийг тэр чигээр нь одоо импортлдог гэсэн үг. За тийм ч учраас бусад оронтой ялгаагүй одоо нефтийн үнэ бол Монгол улсад өссөн байна. За яагаад засгийн газрын зүгээс тодорхой хэмжээний АР бензиныг доктортой байлгадаг вэ гэвэл энэ нийт бүтээгдэхүүний 30% бол эзэлдэг. Буюу энгийн дундаж буюу түүнээс доош хамтлалт ирээд бол энэ тухайн бүтээгдэхүүн хэрэгжилж явдаг. За энгийнээр тайлбарлах юм бол бензин үнэ хэвийн бахад 10 литр магадгүй 20 мянган төгрөгөөр бензин авч хийгээд энгийн одоо такси үйлчлэгэнд явдаг хүн 20 мянган төгрөг тухайн өдөртөө олдог. А эргээд маргааш явах 10 мянган төгрөгөөр бензин авч хийгээд үлдсэн 10 мянган төгрөгөөр мянгаар нь талах, мянгаар нь гурил бодаага аваад гэрте хайрдаг. Энэ бол хинтч дарамт толдог амьдралаа залгуул явж чадвар хүмүүс. Магадгүй АР авто бензин өргөн хэрэглэнэ бүтээгдэхүүн үнэ өсснөөр 10 мянгад авч хийдэг байсан бензин мөнөөр 12 13 мянга төгрөг авч хийдэг болно. А гэтэл тухайн олж байгаа орлого бол 20 мянга төгрөг болдог арал болно. Ингээ маргааш нь явах хад 12 мянгаар ихэд эргээд гэрте авч уушдаг 10 мянга төгрөг авдаг байсан бол 8 мянга төгрөг болоод магадгүй талах юм эсвэл хүүхдэд авдаг байсан нэг чихэр хүртэл хасаад очиж байдаг. Энэ бол шууд иргэдийн амьдрал дээр бодитоор тусдаг учраас засгийн газрын зүгээс АР2 авто бензин үн дээр урт хугацаанд тогтвортой байх боддог бол авч хэрэгжүүлдэг байгаа. Тэгэхээр урт хугацаанда ерөөсөө шийдэл бол ерөөсөө л бид нар дотооддоо одоо бензин үйлдвэрлэх. За энэ ажил маань одоо Монгол газрын тос боловсруулах үйлдвэрийн ажил бол эд явагдаж байгаа. 2024 онд бид нар анхны одоо Монгол газрын тос боловсруулах үйлдвэрээ одоо ашиглалтанд оруулахар зорж байгаа. Тэгэхээр энэ үйлдвэр ашиглалтанд орсноор бид нар дотоодынхоо бензиний хэрэглээний 55-60% бид нар хангадаг болно л гэсэн үг. Бид нар судалгаа хийж үзэж байгаа л да. Ер нь бол дэлхийн бараа эргэлт бүхэлдээ одоо нэг удаашрч эхэлж байна. За ялангуяа одоо манай урд төршийн хувьд бол дэлхийд одоо том хэмжээний нийлүүлэлт хийдэг юм уус. Он гараад одоо 2 сарын 4-өөс өвлийн айлын бэхлэх гэж байна. Тэм учраас одоо сая Токиогийн айлын болсон шиг халдвар хамгааллын дэглэмээ маш сайн байрх юм одоо төрцгийнх нь бодлого бас байна. Бас энэ график дээр харагдаж байна л да те. Тэнжин Нью-Йорк гэхэд 7 дахин одоо юм удаашрсан нөхцөл байдал байна. Европын холбоо руу гэхэд бас л нэг 7-8 дахин илүү нэг удаашрсан ийм бараа бүтээгдэхүүний бөөгнөрл бас байна. За Казахстан бүгд нэг татард усын хувьд ч гэсэн одоо 5.5 мянган чиглэл нэвтэр чадаагүй бол байж байгаа. Яг энэ бол зөвхөн одоо манай гашуун сухат замын үд хоёр дээр болоод байгаа юу гэвэл бас үгүй. За гэхдээ энэ дээр одоо бидний хувьд хурдтай байлгахын тулд маш яралтай одоо замын үуд болон гашуун сухат бол бүгд нэрмтгэх татард улсын хүсэж байгаа стандартад очих. За энэ дээр ямар асуудлууд үүссэн бэ гэхээр жишээлбэл эрг гарчаа тэрийгэ сөрөг гэдэг бичиг хийлгээд аваад очсон ч юм уу. За альсвал вакцин жуултын бичиг хуурамчаа үлдээд очсон ч юм уу. За альсвал одоо халдвар хамгааллын тэглэн байраад 14 оноо тусгаарлагдсан гэсэн мөртлөө тусгаарлагдаагүй ч юм уу. Иймэрхүү одоо маш их тийм олон төрлийн асуудал бол одоо замын үуд дээр ч гашуун сухат дээр ч болсноос болж энэ хилийн одоо энэ удаашрал дээр нэмэгдээд дээрэс нь одоо бас тийм үл итгэлцэл үүсэх юм нөхцөл байдал үүссэн. За энэ үл тэгэл одоо манай төрийн байгууллагын анхан тун чатны одоо байж байгаа байдал, хариуцлагагүй байдал. За дээрэс нь нэмээ шулуун хэлэхэд бол авилгалтай холбоотой ийм асуудал. Тодорхой хэмжээний ийм хяналтын багуул ажиллаад за гашуун сухат бол нэлээд сайжирсан. За гашуун сухатын гаралт оролт бол нэлээд үү нэмэгдэж байгаа. За замын үуд бол одоо яг анх одоо байс нөхцөлөлд бас хамаагүй сайжирсан. Бид нар бол 3-4 арга томоохон арга хэмжээнүүдийг бол авч ажилласан. За бомбын зөвлөлөөс мөн галийн байгууллагаас бол сумын захиргаатай хамтраад ногоон бүс болохыг бол зориод ингээд ажиллаж байна. Тэр үрэнд бол нэг өрх нэг шинжилгээгээд аваад явж байна. Мөн дээрэс нь ариутгал халдваргуудлын системүүдийг бол ашиглалтанд оруулаад экспорт талдаа импорт талдаа бол энэ нөгөө хаалганы асуудал байдаг шүү дээ. Тэд нар бол бүрэн ашиглалтанд ороод ингээд үйл ажиллагаатай бол нэвтрээд явчих. За импорт бол нэлээ нэмэгдсэн. За өмнө нь бол яг нэг машин автомаар орж ирдэг байсан бол одоо бол өргөн төмөр замаар бол бас ачлтууд бол хийгдээд эхэлж байгаа.
импорт бол харьцангуй бол сайжирсан гэж ойлгож байна. Одоо экспорт талдаа бол бид нэр хоосон болон ачаатай машинуудын таг нэмэх тал дээр бол бүх байгууллагуудтай хамтраад ажиллаж байна. За ажил буулгалтын үйл ажиллагааг зохион байгуулад замун дотоодын цэрэг ма замууд сумын бурхан мөн компани ажилтны компаниуд хамтраад хятадас орж иж байгаа өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийг ямарваа нэг саадгүй хурдан шуурхаа тээвэрлэхийн тулд манай төмөр замын ажилчид замун цэргүүдтэйгээ ажлын байранд тусгаарлагдаад 24 цагийн дасалтгүй үйл ажиллагаатаагаар ажиллаа зохион байгуулан эндээ ажиллаж байна. Төмөр замаар дамжуулж ачаа бараа татах ийм нөхцөл байдлыг хийж байгаа. За тэрээс нь нэмээд бидний хувьд бол бусад бомбтуудыг ашиглалтанд оруулах тал дээр нэлээд бүх ажиллаж байна. Жишээлбэл ханг бандлын бомбт ч юм уу. Тэгэхээр аль болохоор ийм одоо хурдтай ийм одоо оролт гаралтын нөхцөл байдлыг бол бидний хувьд сайжруулах тал дээр бол нэлээдгүй тийм анхаарал хандуулад ажиллаад явж байна. Ер нь яг шилхүүхан хэлэхэд бид нар бодит нөхцөл байдалтайгаа одоо эвлэрхээ байгаад яалтай байлаа. Мэдээ засгийн газрын хувьд тавьж байгаа одоо гол бодлого бол шатхууныг бид нар дотооддоо үйлдвэрлэдэг болвол энэ одоо хараат байдлаас бол бидний хувьд бол одоо бүрэн гарах юмаа л гэдэг. Ийм л агуулга руу ер нь бидний хувьд бол явах нь зүйтэй. Бид нар хүнсний бүтээгдэхүүн нэг бомбтаас хамааралтай байна. Энэ туйлын тодорхойл байна. Шатах тослох материалын хувьд бид нар Орос Албаны улсаас хамааралтай, цахилгааны хувьд хамааралтай. Энэ бодиттой байдал шүү дээ. Цаашдаа бид нар энийг одоо хийхийн тулд урт хугацаанд бид нар нэгдмэл байдлаар одоо энэ асуудлыг хийхгүйгэл бурханч бууж ирэх асуудлыг шийдэх. Яг л энэ чинь хамааралтай байгаа байдал нь ийм л юм чинь. Тэг ийм байдалтай ингээд бидний хувьд бол яг удаан явах боломжгүй. Тийм учраас одоо энэ цар тахлын дараах эдийн засгийн төлөвлөгөөний гол зүйл бол бид нар Монгол гэдэг айлын яаж гадагшаа зардаг урсгал нэмэгдэх вэ гэдэг асуудал. А Монгол гэдэг айл гадаа судалдаж авч байгаа юм а яаж өөрөө өөртөө үйлдвэрлэж тэр валютын урсгалыг гадагшаа алдахгүй байх вэ гэдэг асуудлын нэг том хэсэг нь бол бензин мөн шүү дээ. Барилгын материал болон бусад асуудалтайгаар бид нар маш их хэмжээний валют алддаг. Имчилгээнд бид нар маш их хэмжээний валют алддаг. Арх тамхиндээр маш их хэмжээний валют алддаг. Энэ валют дотооддоо үлдэх ийм одоо стратегийн шилжилтрүүл бид нар төрөнч төр, хувийн өвчлөнч төр, иргэдэнч төр сэтгэл зүйн өднийг болсон өдрөл бид нар энийг одоо даван тул сөрж чадна гэсэн. Тийм учраас засгийн газрын хувьд ч гэсэн одоо зөвхөн цар тахал одоо халдвар хамгааллын дэглэмээ барих вакцинжуулалт гэдэг энэ агуулгаар 200 хоног ажиллаа. Тодорхой үр дүнд хүрлээ. Одоо бид нар мэдээж энэ бол чухал гэдгийг бид нар баян сануулсаар байх ч гэсэн илүү сөрж, илүү ухтаж, илүү одоо эдийн засга сэргээх, илүү одоо чөлөөл өмнө нь одоо алдсан 1-2 жилийн боломжоо бидний хувьд нөхөж аваад цаашлах, магадгүй одоо дахин эдийн засга сэргээх ийм зүйлүүд рүү л одоо бид нар одоо бас нэлээд тийм бэлтгэлтэй байх гээд ер нь бол одоо нэлээд олон байгууллагууд тэнк танкуудыг бол сүүлийн нэг сарын хугацаанд бол суулглаа. Хувийн өвчлөлийнхээ одоо бас голлох удирдлагуудтай бас уулзаж энийг ярилцлаа. Монгол Улсын ерөнхийлөгчтэй, Монгол Улсын их хурлын дарагтай бас энэ талаар ярилцсан. За мөн одоо Монгол банк санхүүгийн зохицуулах хороо болон арилжааны банкуудтай бас уулзсан. Бидний хувьд одоо илүү тийм сөрж дасан цогцож амьдрах энэ хэмнэл рүү оръё. Гэтэл мэдээж халдвар хамгааллын дэглэмээ бариад тийм ээ вакцинжуулалтаа илүү эрчимжүүлээд ингэж явъя. Нэг үрлэл одоо засгийн газрын хувьд бол яг 23-ны өдөр вакцинжуулалт 2 одоо жишээлбэл вакцин дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар статусч тодорхойгоо байхад 6 сарын дараа бид нар вакцинжуулалтаа хамруулад ингэж явна гэдэг зүйлийг зарлаад 12-ны эдийн хөтөлбөрийг хэрэгжүүлээд бид нэр одоо тодорхой үр дүнд хүрээд өнөөдөр ингээд тоогоор хараад байж байгаа шиг одоо цар тахлыг даван тулах хууль болон төлөвлөгөөг бидний хувьд их хурлд өргөн барьхаар бэлтэж байгаа. За энэ маань болохоор бид нар ажхуй нэгжүүдэд шаардлагатай байгаа хүн цортлуудыг багасгах ийм одоо томоохон эргэцүүлэн орчин дээр бидний хувьд бол одоо ажиллахаар болж байгаа. Нэг үгээрэлбэл бид нар ер бусын үед ажиллаж амьдарч байгаа юм чинь бид нар энэ байдлаас ер бусын аргаар л гарна. Сайн жирэл цар тахлын хууль энэ шүүмжлэл дагуулсан олон асуудлууд байсан. Гэхдээ рүү цар тахлын хууль байгаагүй бол өнөөдөр засгийн газар 12 их найдын хөтөлбөрийг хэрэгжүүлэх ямар ч боломжгүй байсан. Хэрвээ цар тахлын хууль байгаагүй бол вакцинжуулалт ингэж явах ямар ч боломжгүй байсан. Хэрвээ цар тахлын хууль байгаагүй бол өнөөдөр бид нар эрүүл мэндийн салбарыг ийм хэмжээнд дэмжигч боломжгүй байсан. Хэрвээ цар тахлын хууль байгаагүй бол бид нар хүүхдийн 100 мянга болон дулаан цахилгааны төлбөр болон бусад асуудалтайгаар хурдтай маневр хийх боломжгүй байх гэсэн. Тэгвэл цар тахлын дараах эдийн засгийн ийм одоо эрхтөн орчин байгаасаа гэж бодож байгаа. Нэг үрлэл
экспортыг дэмтсэн, импортыг орлуулсан, гадаадын хөрөнгө оруулалтыг дэмтсэн хурцсагч эрхцээ орчин. Өнгөрсөн 2 жилийн алдсан тэр хурдыг нөхөх хэмжээний ийм инерц бид нар зэрэгтэй. Уурга тариг бүхэн одоо маш хурдтай дулаастлаа ажиллах хэмжээний ийм эрхцүүн нээлттэй орчин хэрэгтэй. Маш уян хатан бөгөөд ойлгомжтой хурдтай. Ингэж чадвал бид нар энэ одоо эдийн засгийн цонх үеийг ашиглаад бид нар шаардлагатай байгаа дэд бүтцийн том төслүүд шаардлагатай байгаа эдийн засгийн төрөлжилтийг шаардлагатай байгаа одоо томоохон одоо бодлогын реформуудыг мөн төсвийн реформыг хийх боломжтой болчих. Надад макро түвшний үзүүлэлтүүд хэрэгтэй. Тоонууд хэрэгтэй. Тооцоол хэрэгтэй. Тэрнэр бидний хувьд очиод хүрхэл хэрэгтэй. Үндсэндээ одоо энэ засгийн газрын 200 дахь хоног яг үнийг тэмдэглэж байгаа гэдэг агуулгаараа биш. Яг л 6 сарын хугацаанд 60%-ийнхаа вакцинжуултанд хүрнэ гэж хэлсэн учраас би бас онцолж өнөөдөр ярилцлага өгч байна. Тийм учраас цаашдаа бид нар цар тахлын дараах эдийн засаг руугаа шилжих хэрэгтэй. Баян сонирхдаг тэр зүйл бол яхаар гоё өдлөхө гэдэг төсөл. Хамгийн том төсөлтэйгөө хитрхий хатуу хандаад байгаа юм биш үү гэдэг шүмжилтэй нэг хэсэг байдаг. Нөгөө хэсэг нь болохоор энэ төсөл бол заавалчгүй Монгол улсад ашигтай байх ёстой гэдэг. Зүгээр оюут толгойн хувьд бол засгийн газрын байр суурь ямар хүү байна яг өнөөдрийн байдлаар. Оюутлын төсөл хэрэгцэнүүл зөв. Оюутлын төсөл хэрэгцснээр эдийн засаг тэлсэн үнэн. Энэ л одоо бодит байдал. За оюутлын төслийг хэрэгжүүлэх тал дээр алдаа гаргасан нь бол үнэн. Улсын хурлаар ороагүй засгийн газрын хуралдаанаар оруулаагүй одоо нэг өрлөл хөрөнгө оруулагч талд хитрхийн ашигтай шийдэл гаргаад тэр нь өнөөдөр олон нийтийн шүүмжлэлд дагуулад цаг хугацаа явах тусам өөр үүсэт байдаг. Ногдол ашиг хэзээ ч авахгүй дандаа өртөө байдаг ийм тогтол зүйн өнөөдөр орчод байгаа нь үнэн. Засгийн газрын зүгээс бол маш энгийн зүйлийг бидний хувьд бол одоо хилцээр явц шаардаж байгаа. Нэгдүгээрт 34% хувтаа холбоотой 70 дуурхайн бүтээн байгуулалтыг одоо ч хэлбэл ашиглалтанд оруулах техник эдийн засгийн үндэслэл бол засгийн газрын алдаа биш ээ гэж. Энэ бол хөрөнгө оруулагч тал болон Eurotiontech компани техникийн алдаа. Тийм учраас алдаатай холбоотой асуудлаа та бүхэн өөрсдөө хариуцах нь зүйтэй. Анхны техник эдийн засгийн үндэслэл дээр ийм байсан бол бид нар зөвшөөрнө. Техник эдийн засгийн үндэслэл өөрөө өөрчлөгдөд зардал хэтэрнэ гэдэг нь энэ бол засгийн газрын алдаа биш байхгүй юу? Тийм учраас энийг хүлэнж зөрчиж ээ гэж. Тэгээд нэг өөрлөл 34% дээр үүсэж байгаа үрийг тэгэлчээч. Хоёр дахь зүйл бидний шаардлага юу вэ гэхээр татварыг Монгол улсын хууль тогтоомжийн дагуу төлөөч л гэж. Арбитр дээр маргаа үсээ явж байгаа. Арбитр дээр одоо ихний шатанда бидний хувьд бас тодорхой хэмжээний ялд байгуулсан гэж ойлгож байна. Монгол улсын хууль тогтоомжийн дагуу төлөх ёстой байсан одоо нэг их найд төгрөгийг Монгол улсын төр рүү шилжүүлсэн. За энийг ковидын одоо хүнд байх үед одоо иргэн бүхэн оюутлогоос анхудаа одоо жишээлбэл ногдол ашиг байдлаар одоо тэтгэмж авах юм боломж бүрдсэн. Тэр нь бол цар тахлын энэ үед 21 оны хөл хорийг бас даван туулахд чухал үүрэгтэй байсан гэж би бодож байгаа. Тэгэхээр 300 сая төгрөгийг одоо өгөхгүйгээр 21 оны хатуу хөл хорой тавих боломжгүй байсан. Тэгвэл вакцинжуулалтын үр дүнтэй байхгүй байсан. Тэр олон мянган хүн насорох тийм эрсдэл яг тэр хавар үүсэх байсан ч үүс харахгүй. Тийм учраас оюутлын төсөл өөр өгөөж энэ хилцээрийн хувьд бол өгөөд эхлэе явж байна. Цаашлаад бид нар ногдол ашигаа илүү доктортой авмаар байна л гэж. 5-7 цахилгаан станцтай холбоотой тэнд бид нар эрчим хүчээ нийлүүлэхтэй холбоотой хилцлүүд явьж байгаа. Нөөцтэй холбоотой 1-2 асуудлууд гарсан. Тэрэн дээр хилцлүүд явьж байгаа. Бусад асуудал зүгээр л явьж байгаа. Яг мэдээж бүх юм бар саарл бараан гэдэг шиг байх аламгүй л дээ. Нөгөө талаас хамгийн сайн мэдээлэл бол энэ жилийн хувьд ургац маш өндөр байх төлөвтэй гэж байна. Зүгээр нэг асууя гэж бодож байгаа зүйл нь ихээр энэ оюутнуудыг илүү их дайчилж ажилуулъя, хөлсөөр ажилуулъя гэдэг юм санаачлага явж байгаа. Одоо энэ бүгд маань яг яаж яваа, ямар шалтгаанаар ингэв? Сүүлийн 30 жилийн хугацаанд одоо аваагүй хэмжээний юм ургац авах гэж байгаа. Ер нь дунджаар нэг 350-аас 400 мянган тонн тийм ээ. Ургац дунджаар авдаг бас одоо багтаа 500 за тэгээ 700 хүрч магадгүй гэж. Тийм учраас одоо манай одоо тарайланчдын хувьд бол их тийм сайхан зам боллоо гэж байна. Тэгэхээр энэ нь өөрөө одоо хэд хэдэн асуудлуудыг бас яг хөө бидний хувьд бол нөгөө 30 жил байгаагүй хэмжээний амжилт учраас бас нэг хэд хэдэн асуудлыг дагуулж байгаа. За нэгдүгээр хаана бид нар хадгалах вэ гэдэг асуудал. Бид нар дотоодынхаа хэрэгцээг бол хангах чинь. Мэдээж одоо энэ хүнсний бүтээгдэхүүний үн мөнд бол бас ингээд нөлөө үзүүлнэ. Яаж бид нар экспортлох вэ гэдэг асуудал үүснэ. Тэн удаа бол бид нар нэлээд тийм том хэмжээний ажиллах хүчний асуудал үүсэж гэнэ гэсэн. Тийм учраас яг үнийг бид нэр тарайланчтайгаа яриа засгийн газраас яг урайлаг гаргаж байгаа намрын ажил гэдэг нэг сайхан ажил гэдэг үсэн шүү дээ. Тэрэн шиг оюутнуудтай одоо бас ингээд ажиллах тийм боломжийг нь л одоо өхөн зүтэл гэж үзэж байгаа. Тэр бол одоо халдвар хамгааллын дэглэмээ маш сайн бариад эрүүл мэндийн яамны
удирдлагын доор залуучуудаа бас одоо энэ намрын энэ түүхэн ураг цураалтанд идэвхтэй оролцох ийм одоо боломжийг л гаргаж өгч байгаа. Тэгээд цаашдаа бидний хувьд энэ халамжаас хөдөлмөрт гэдэг энэ том бодлогын шилжилт хийхэд ямар ямар асуудлууд үүсэх вэ гэхээр одоо бид нэр хөдөлмөрийн ийм одоо цахим бирж хийж байгаа. За энэ дээр бид нэр ажилгүй байгаа, ажиллах сонирхолтой байгаа залуучуудаа бүртгэж байгаа. А тэгээ бидний хувьд одоо богино хугацааны сургалтанд хамруулна. А ингээд сертификат өгөөд тэгээ тэр залуучуудаа бидний хувьд засгийн газар ажилд зуучлах гэсэн. За жишээлбэл хэрвээ та Улаанбаатарт амьдардаг байж байгаа хөдөө орон нутгад очиж ажиллая гэвэл засгийн газар дэмжин яг талаар засгийн газрын төвлөрлийг саруулах бодлогыг дэмжиж байгаа учраас тэр хүн одоо жишээлбэл мэрэгшүүлэх сургалтанд хамрагдаад том төсөл дээр ажиллая гэвэл бид нар дэмжин яг талаар Монгол улс илүү одоо тийм инженери техникийн ажилчид бэлтгэх тэргүүлэх чиглэлийн болсон хүчнийг бэлтгэх засгийн газрын бодлогыг тэр залуу дэмжиж байгаа учраас за мөн одоо бидний хувьд гадагшаа суралцах, гадагшаа суралцахтаа илүү тэргүүлэх чиглэлээр одоо суралцаад эх орондоо хүчрээд ажиллах ийм чиглэлээр бас томоохон одоо бодлого зарлаад ингээд явна. Гэтэл энэ засгийн газар тангараа гэхгүй аж ахуй нэгжүүдтэйгээ хамтарч байна. Яагаад? Яагаад гэвэл засгийн газрын том төслүүдийг хөдөлгөх бодлогыг дэмжиж байгаа учраас. Нэг үүрэлэл бид нар одоо бүх бодлогуудыг хооронд нь уяа гэсэн үг. Жишээ нь бид төвлөрлийг бууруулъя гэж байна, тэ. Төвлөрлийг бууруулахад хувь нэмэр оруулж байгаа иргэн аж ахуй нэгжүүд болон төрийн байгууллагыг бид нар урамшуулж харуулж байгаа. За жишээлбэл цэцэрлэг одоо 9 сарын 1-ээс эхлээд өглөөний 7 цагаас оройны 20 цаг хүртэл одоо 2 ээлжээр урцсан цагаар ажиллах ийм бодлого руу шилжиж байгаа гэж ойлгож байна. Альчүүд нь очиход цэцэрлэг хүлээж авна. За оройн 18 цагт бас заавал ирж авах гэж төсөөд хэрэггүй. Та 19 цагт ир. 20 цагт ир. Тэгэхээр босролын байгууллага жишээлбэл Монгол Улсын засгийн газрын төвчрлийг бууруулах бодлогонд хувь нэмэр оруулж байгаа бодлого өгч байгаа учраас чийлэл засгийн газрын зүгээс одоо чийлэл босролын салбар дээр байгаа зарим нэг хөрөнгө оруулалтыг би илүү их дэмжээ гэж. Яг үүнтэй адилхан чийлэл төвлөрөл, чийлэл цахимжуулалт зэрэг ийм одоо томоохон асуудал дээр чийлэл халамжаас хөдөлмөр шилжих зэрэг ийм асуудал дээр хувь нэмэр оруулж байгаа иргэдээ аж ахуй нэгжүүдэд бас бидний хувьд илүү их дэмжнэ. Хэдрэхи PR-ын шинжтэй байна гэдэг шүүмжил та юу ямар хуу хариу өгөх вэ? Шүүмжил ер нь бодиттой гэж боддог. Шүүмжил ер нь та хэрхэн ханддаг юм бэ? Ер нь одоо шүүмжлэх ёстой л ажил л та. Чи нөгөө гүйтдэг засаглалын тэргүүн жижиг сажиг гэлтгүү том баг бүх асуудал ерхий сайдтай хамааралтай болно. Ерхий сайдд байгаа хэмжээний мэдээлэл бүх иргэдэд тэтгэвртэй байх боломжгүй. Гэтэл энэ Монгол улсын хувьд биш, аль ч улсын хувьд тийм шүү дээ. Тэгэхээр аль болохоор хатуу тоо, хатуу мэдээлэл төр тулгуурлаж ил ерхий сайд сэтгэл хөдлөлөөс ангид шийдвэр гаргах хэрэгтэй. Ирүүлэр тусгаж явал ажиллаа сайжруулах юм. Тэгэл одоо яг хүрий гэсэн цэгээ тавиад тэнд хүрхийн төлөө ажиллах хэрэгтэй. За хажуунаас мэдээж одоо янз бүрийн шүүмжлэл өргөнхийг бол би арчсан нийгэмд байх хэрэгтэй. Ирүүл зүйл юм аа л гэж одоо хүлээж авч байгаа. Тэг өнөөдөр би анх одоо ерхий сайд болоод одоо нээлттэй ярилцлага өгч байна. Тэгэхээр би нэг тийм хэвлэл мэдээлэл болон бусад тайлбар төр харин ч их бага анхаарал өгдөг шүүмжлэлтэй л явж байгаа шүү дээ. Гэтэл яг ерхий сайд гэдэг хүний ажил бусад улс төрийн албан тушаалтнуудын хувьд бол нэг ялгаатай зүйл байна. Ерхий сайд бол яг л хийх ёстой хүн. Барьж аваад хийгээд л ард нь гарах нь чухал. Нэг л зүйл дээр бид нар нэгдвэл байх нь зүйтэй болов уу гэж бодож байгаа. Тэрний үг гэхэлэр юутэйч цар тахал бол одоо хүн төрөлхтөнд л амргуу сорилт учруулж байна. Бид хүнд үе байгаа юм чинь хүнд үед илүү л нэгдэж л гарна. Тэрнээс бид нар би бинэ өгөөсгээд ч юм уу би бинэ шүүмжлээд энэ байдлаас гарч чадахгүй шүү дээ. Яг л энэ маань өөрөө бодиттой юм сорилт юм чинь. Тийм учраас аль болохоор бид нар халдвар хамгааллын дэглэмээ сайн барьж аль болохоор нэг ч гэсэн өдрийн өмнө бид нар цар тахлын дараах эдийн засаг эхлэж нэг өдрийн ч гэсэн өмнө бид нар энгийн амьдралын хэв маяг руугаа эхэлж орох оролдлуудыг хийж хамтдаа л бид нар үнийг давтан тол. Тийм учраас засгийн газар ерхий сайдын хувьд нэг зүйлд одоо итгэрэй гэж хэлхийг хүсэж байна. Тэрний үг гэхэлэр шийдвэр бүхнээ одоо 7 хэмжиж нэг огтлохыг хүсэж байгаа. Шийдвэр гаргаж алах, цохих болгондоо эдийн засгчдын, эрдэмтэн судлаачдын, олон улсын байгууллагын дүгнэлтэн дээр үнэлцлийг хичээж байгаа. Энэ хүнд үед алдаа гаргахгүй юмсан л гэж бодож байгаа. Мөн энэ амргуу цаг үеийг богино хугацаанд даван туулахын тулд одоо өөрсдөө шалтгааллах бүх боломжоо л дайчилж ажиллаж байгаа. Бидэнд байгаа
надад байгаа нэг өдрийг ч гэсэн нэг цагийг ч гэсэн үр бүтээлтэй юм том шийдэл зарцуулах юмсан л гэж бодож байгаа. Яг энэ бүх үйл явдал донд ер нь одоо төрийн гурван дүрлэг гэж ярьдаг ерөнхийлөгч улсын хурлын дарга ерөнхий сайдд нарын хоорондын ойлголцлын төвшөөр нь хэрэг байгаа юм байна. Яг тэгэхээр одоо сошиал дэш төр эсвэл бусад хэвлэл мэдээлэл хэрэгслэр юм тийм таамгийн төдий зүйл бол маш их явдаг. Гэхдээ тэр болгон бас хариу өгч харагддаг. Яг ойлголцлын төвшөөр нь ямар хөө байх ш маань. Улс төржилт ер нь ихсэж гэнэ үү багсаж гэнэ үү? Нэгдүгээр одоо Монгол ерхийлэгч их хурлын дарга бид гурвын дунд бол ойлголцол ямар ч зөрүү байхгүй. Төр доктортой байх хэвээр дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр биелэх хэвээр гэдэг л юм агуулгаа. Яг зарим нэгэн нөхдүүд яг уу энэ гурван хоорондоо муудчихсаа ч гэдэм үү нэг тийм янз бүрийн байдлаар ингээл нэг тийм асуудлууд үүсэх гээл ядаад ахшгүй. Яг тэр хүмүүс хандаж хэлэхэд ерхэтэ жоохон ажиллаа хэмээрэн шүү дээ. Одоо тэ нэг юм хэрхлэх зогсоогоод. Бид нэр яралтай одоо цар тахлыг даван туулж эдийн засга сэргээх гэж нэг том асуудал. Араа надад тулгамдж байгаа хүсч мөрөөдж байгаа цагаа зарцуулъя гэж бодож байгаа зүйл энэ л байна. Цар тахлын дараах одоо эдийн засгийнхаа төлөвлөгөө, цар тахлын дараах эдийн засгийнхаа хуулийг одоо их хурлтаага хамтарч одоо батлахыг хүсэж байгаа. Энэ маань аж ахуйн нэгжүүдэд маань асар их тийм том боломж цаг хугацааны хурдцгаар болж өгөөсэй гэж чин сэтгэлээсээ бодож байгаа. Төр хүн цуртал гаргаад байдаг биш, боодог биш, дэмжиж хамтран ажилладаг гэдэг тим одоо орчин бүрдээсэй гэж бодож байгаа. Энэ дээр одоо төрийн өмчит үйлдвэрийн гадруудын шинжилгээс ахуулаад газрын алба, уулуурхаан лиценз болон бусад бүртгэлтэй холбоотой ойлгомжгүй нуглаануудаас ахуулаад бүх асуудлуудыг бидний хувьд цэгцэл дуусгана гэсэн юм бодолтой байж байгаа. Богино хугацаанд цар тахлыг даван туулж эдийн засгаа одоо сэргээж чадсан гэдэг ийм одоо 3 жил байгаасай. Хоёрдугаар Улаанбаатар хотын түгжрэлийг нэг 50 орчим хувь бууруулах ийм том хэмжээний одоо шинчлэлийг бид нэр хийхгүй бол болохгүй болсон байна. Нэг өөрөөр энэ янзаараа байвал бид нар нэг 2-3 жилийн дараа бол Улаанбаатар хот тэг зогсолт юм. Ямар ч эргэлзээ байхгүй. Тийм учраас одоо бид нар бухимдаад байгаа зүйлүүдээр шийдлээ ярих цаг болсон. А төсвийн хуулийн дээр бид нар шинчлэл хийж байгаа. Бид нар Улаанбаатар хотоос гарч байгаа хөдөө орнотод очиж байгаа аж ахуйн нэгжүүдэд бид нар илүү татварын шатлсан дэмжлэг үзүүлнэ. Тэнцээ байгаа байрны одоо болон ипотекийн зээлийн хөнгөлтийг бас бид нар олго. Нэг үрлэл төвлөрлийг сааруулах одоо ийм үндэсний нэгдсэн тогтолцоог бидний хувьд одоо гаргаж ирнэ. Богдхан төмөр зам удахгүй эхэлнэ. А нэг үрлэл богдуулын урдуур одоо тээвэр логистикийн төв бий болно гэсэн үг. Шинэ нис конгосны буудлыг бид нар хаб буюу одоо олон улсын одоо тийм цогц нис конгосны буудал болгож хөгжүүлнэ. Эдийн засгийн чөлөөт бүсийг бид нар хөшгөн өндөр дээр хийн. За нөхөн гартуудаа хийн. Улаанбаатар хотыг тойрсон хурдны замтай болно. А Улаанбаатар хотод эдийн засгаа өөрчлөх одоо томоохон эрх мэдлийг бас бидний хувьд өгнө. Бид нар 3 дугаар цахилгаан станцаа шинээр өргөтгөхөөсөөр гарцгүй. 2 дугаар цахилгаан станцыг шинээр өргөтгөхөөсөөр гарцгүй. 3 дугаар авиглалын индекс одоо буураасаа Монгол улс одоо авиглалын индекс 111 дээр байдаг. Гадаадын хөрөнгө оруулалтад туйлын одоо таагүй ханддаг. Нөгөөрлөл Монгол улс хилсэн амдаа хүрдгүү гэдэг дэлхийн имижээ өөрчлөхийг хүсэж байна. Тим учраас одоо цахим Монгол хөтөлбөр хийгдэн. За бид нар ийм Монгол цонхын 512 үйлчлэгийг одоогийн байдлаар нэгтгэж чадсан. Энэ ийм Монголыг бас юуны шимтгэлийн лавлага авах гэж ирсэн. Тэгээд энэ төлөс машинаас 3-4 минутын дотор авчлаа. За ийм Монголистэй маань өмнө нь иргэдэд зориулсан иргэдийн хамгийн их эрэлттэй үйлчлэгэнүүдийг хамгийн түрүүнд цахимжуулдаг байгаа. За энэ зорилт дээрээсээ нэмээд бид нар аж ахуйн нэгжүүдэд зориулсан хамгийн их авилт хүн суртал дагуулдаг төрийн үйлчлэгэнүүдийг цахимжуулж эхлээд байна. Тийм учраас иргэд маань үнэхээр та авилгалыг үгүй яддаг бол үнэхээр одоо ийм Монголын хэрэглэгч болоорой. Яг тэлэр та заавал төрийн байгууллага дээр очихгүйгээр өөрөө шууд гар утаснаасаа төрийн үйлчлэгийг авдаг ийм одоо боломжтой болгоно. За авилгын индексийг бид нар бууруулах тал дээр засаглалын томоохон реформуудыг бидний хувьд хийхээсээр гарцгүй. Яавал Монгол улс жишээлбэл эрүүл мэндийн салбарын хин нэгэнтэй ярихгүйгээр эмнэлэгт очиод хөвтөж болно гэдэг сэтгэл зүйтэй болох уу? Яаж нийслэлийн газрын албан дээр очиход энгийн одоо иргэнч бай, хинч бай би цахим бүртгэлээр 07-ого дуртай газар авч болно гэдэг итгэл үнэмшилтэй болох уу? Яаж бид нар нийслэл болон дүүрэг дээр байгаа энэ зөвшөөрлийн болон хорооны засаг дээр байгаа хүн цуртлуудаас айхгүй амьдрах уу? Яаж би стандартаа хангаж байгаа бол мэрэгжлийн хяналтаас айхгүй амьдрах уу? Энэ л өөрөө авилгалын үндсэн суурь. А энийг бидний хувьд өөрчлөхгүйгээр
нэг хоёр хүнийг барьж ав шоронд хийлээгээд энэ бүхэлдээ өөрчлөхгүй байгаад тэр хөрсөн байж байгаа. Тийм учраас одоо хогийн ургамлыг бид нэр зулгааны хэсэлүүдтэйгээр хогийн ургамал үүсгээд байгаа хөрс сууриа хамтдаа иргэдтэйгээ одоо давн туулъя. За дээрэс нь нэмээд одоо Монгол улсын одоо дундаж давхрыг дэмжих юм үндэсний тогтолцоо бүрдээсэ гэж үнэхээр хүсэж байгаа. Бидний хувьд одоо хуримтлын нэгдсэн сангийн Сингапурын тогтолцоог оруулж ирэв. А хуримтлын нэгдсэн сангаас иргэд эрүүл мэндийнхээ үйлчлэгийг авдаг, а босрлынхаа тэтгэлгийг авдаг, тэтгүрээ авдаг, орон сууцаа авч чаддаг, а мөн одоо жижиг дунд бизнес эрхлэх шаардлагатай санхүүгийн дэмжлэгийг авдаг ийм санг бид нар үндэсний байлгын сантай хамтарч хийх гэсэн ийм агуулгаар ажиллаж байгаа. Оюунлаг залуучуудыгаа одоо бид нар татаж авцсамаар байна. Тэ мэ? А төрд ажиллах боломжийг нь олгомоор байна. Шинжлэх ухааны академиг бид нар эдийн засгаар илүү уямаар байна. Инновац бүхнийг, шийдэл бүхнийг бидний хувьд эдийн засгаар холбож уялдуулсан баймар байна. Төр нэг тустай, хувийн хвшилний тустайга явмаар байна. Төр хувийн хвшил энэ бүх зүйлүүдийн одоо Монгол улсад байгаа бүх уург тарихны нөөц боломж гаргалгаа бүхэн маш хурдтай ажиллах энэ орчныг засгийн газар бүрдүүлэхийг хүсэж байгаа. Энэ дээр би бас одоо улс төрийн намуудыг нэгдээсээ сөрөг хүчин эрх баригч гэхгүйгээр нэгдээсээ гэдэг ийм л агуулгаар хандаас л гэж бодож байгаа. Яг л энэ бол бид бүгдийн цаг хугацаа. Яг л цаг хугацаа гэдэг бол өөрөө өнгөрдгөө гэж байна шүү дээ. Цаг хугацаанд дотор амьдрал өнгөрдөг. Тийм учраас энэ бид бүгдийн амьд байгаа амьдралын л цаг хугацаа. Тийм учраас энэ үр дүнтэй болов энэ монголчуудын л үр дүнтэй цаг хугацаа. Талцаж хэрэлдээд өнгөрсөн 30 жил шиг өнгөрөөвөл энэ бидний л одоо 30 жилийн харамслаа үргэлжлүүлээд явна гэсэн. Яг миний ажиглалт бол танай засгийн газрууд харьцангуй нээлттэй мэрит зарчмыг ашигласан бас нэг тийм намчирхаж улс төрчихгүй хэмжээг анзаардаг. Энэ бол мэдээж тэр зарчмын дагуу явж л байгаа юм. Энэ бол Монгол Сэнсийн газар. Сонгуул хүртэл мэдээж аль нэг нам одоо нэр дэвшилт хийдэг ч юм уу тийм асуудал байдаг. Сонгуулийн дараа энэ бол Монгол Сэнсийн газар, Монгол Улсын цаг хугацаа. Тийм учраас засгийн газар бол өөрөө одоо хит намчирхаж болохгүй. Монгол улсад шаардлагатай байгаа одоо залуу болсон хүчнүүдэд дэмжиж Монгол улсад шаардлагатай байгаа бүх төршлийг хөрөмтлүүлээд ахмадуудтайгаа ахмадууд залуугийн алтан хэлхэн дээр л одоо ажиллал ингээл явах боломжтой. За энэ чагуулгаараа бас яг олон залуучуудыг бас бид нэр урьж байгаа. Урьё гэж бодож байсан бас нэг залуугийн маань нэгтгээ өнөөдөр ярилцлагыг сууж байна. Таа ч гэсэн хөсөл одоос манай засгийн газрын багт ороод ажиллаж байна. Яг тэгэхээр бид нар хамгийн чадвартай хүмүүсээ намжрахгүйгээр одоо авч ийж хамгийн чадварлаг одоо уург тархинууд улаастлаа ажиллаж ийж л Монгол улс өөрөө хөгжинэ. Тэгэхээр яг тийм завгүй, тийм динамиктай, тийм л Монгол улс одоо бий болосой л гэж бодож байгаа. Тийм учраас хувийн хөвшил төр гэдэг зааг байхгүйгээр, төр иргэн гэдэг зааг байхгүйгээр, хот хөдөө гэдэг зааг байхгүйгээр хүн бүхэн л завгүй байх. Хүн бүхэн л өөрийнхөө мөрөөдлийн хамгийн тэр том хязгаарт байгаа зүйлийг хийхин төлөө ажиллах, санаагаар унах биш, зөвхөн шүүмжлээд авах биш, гомдлоод авах биш. Өөрт байгаа тэр боломжийг хийж бүтээдэг тийм алсын хараатай Монгол байгаас л гэж бодож байгаа. Тэгч хадвал алсын хараа 20-50 бодтоор биелнэ гэсэн тийм бодолтой байгаа. Тийм учраас хүсвэл таа ч гэсэн манай засгийн газарт ороод ажиллах боломжтой. Яг дүүгүй гэж нэгдүгürt. А гол нь миний хувьд улс нь өөрөө хүчирхэг, иргэд нь бас чинээлэг байгаа санагдаж боддог л да. А тэгээ ярьслах гэсэн маш их баярлалаа. За маш их баярлалаа.